Binenots Podcast. Binenots Podcast хэлжүрэ. Явсаа. Йоу. You what's on? Та. Cinder is back. Binenots Podcast. Back again. Yeah. Чи цайла. Ой. Чи юм бэ? Дуулаа чи номи. Гэж за тоглоё. Чи гадуур макстай байж байгаа. Макстай. Чи гадуур масктай байж байгаа юу? Масктай байж байгаа тийм. Яан зүрл. Гадуур алхаж байхдаа юу навчаад байгаа шүү дээ. Тэгэл хүмүүс жоохон ихсээд ирэнгөө зүучээл хаасан байвал авчаад л. За чиний 100 хэр өнгөрч байна? Аа тийм шүүд. Одоо баг 100 дууслаа шүү дээ тий. Like 8 сарын 7 билүү өнгөрч 5 билүү? 5 тий. 4 юм уу? Гурван юм уу? Хоёр юм уу? Долоон юм байна. Пээ! Долоон болцсон уу? Долоон байна. Shit! За, дах. За. Ингээд, тэгээд хичээл одоо утахгүй 2-7 дараа бараг ойднуудад эхэлчих бах, тээ? За, sorry, байж гарай. Юу гэж байна? Зя. Мхм. Зя, юу гэсэн юм бэ? Нэг чихэр ороо, нөгөө чихэр гараа явчлаа. Хичээл ч одоо 8 сарын 20 морноор хичээл орохоор болсон уу, тий? Би тэгжлээ л болсон шүү дээ. Орохоор юм болчих. Нүг нэг эхний сурагчдлаа эхний 5 хоног нь, эхний 7 хоног нь танхимаар орсон уу? За. Тэгээд хах сайн бүтэн сайн 1 2 3 4 5 6 7 8 9 10 хах сайн бүтэн сайн гэд я дахиад 9 хоног гэртэ онлайнаар байна. Тэрний дараагийн 5 өдөр нь ан танхимаар. Тэрний дараагийн 7 өдөр нь тэрчгтээ юу гэж яваад тахш гисэн. Аа, ер нь ингээд нэг ээлжлэх маягтай л юм. Тэгээ группер 2 хуваагтаад нэг ангид одоо жишээ нь нэг 40-д хүүхэд байлаа гэж бодход 21-ний 7 өдөр нь яваа нөгөө 20. Өө, тэгсэн чинь нөгөө краштайгаа хуваагч ил яах вэ? Ангийнхаа бой дурлцсан байсан чинь тэрнээс дустаа группод ороо. Тэ орно одоо ангийнхаа бой дурлтын юм болоо охтууд. Дурлээ штэ. Яагаад дурлахгүй гэж? Мэдгүй би л ангийнхаа бой дурлцаагүй. За дүүл дээлэн ангийн бой. Дээлэн ангийн бой. Эсвэл ангийнхаа охин. Тэгэхгүй би тэгж ойлгосон шүү гайс яг үнэн удлаа мэдээллийг би мэдгүй байна. Икон дээр л 5 хоног тийм сурал дээр жаа 9 хоног гэртэй байна гэсэн тийм л юм яасан шүү. Аха. Тийм. Тэгээд оюутнууд яхаан байгаа аранав. Аха. Тийм. Тэгээд бас вакцинтай хүүхдүүд нь болохоор зүгээр 12-оос дээш тийм 12-оос дээш настай хүүхдүүд чинь бүгдээ вакцинтай оролцсон шүү. Тэр хүүхдүүд нь зүгээр танхимаар дандаа хичээлээд ээж болно. 12-оос доош насны хүүхдүүд бол ийлчлэх маягтай юм шиг л үлээ. Зөв зөв. Тийм. Тэгээд сургуулиуд бас нүг тийм тэр бас нүг бас төвжирэл мөвжрэл гайгүй байх болов уу? Тэ? Тийм байна тий. Тал нь л явж ингэ гэдэг чинь. Тэгэхээр чи надаа нэг хүүхэд 10 хоног бүгд 10 хоног завсарлах нь бүгдээрээ юм байна тий. Тэгэхээр амар хол хол зайтай сургууль руу гайх нь шүү дээ. Тэгэхгүй сард нэг л удаа сургуульд явах нь шүү нарыг. Нэг л 7 хоног. Үгүй 2 7 хоног явна гэсэн үг. Дунд нь 9 хоног амарч байгаа гэвэл тийм. Тийм, тэр чинь хагас сан бүтэн сайн. Тэгээд дараагийн 7 хоногийн 7 хоног даалга нэг байхгүй. Тийм, тэгэхээр 2-7 хоног 2 удаа сард 2 удаа л сарын 2-7 хоногт нь сургуультай явна гэсэн. За, окей. Ба. Сайгууд юм биш үү? Тэгээд ядаж орж байгаа нэг юм да тий. Харин тэгнэ гэж ярилдсан бэ нэ лээ цаад болчихно. Тэгээд ер нь 107 сар бол гой өнгөрлөө. Тийм, миний хувьд бол бас дэжгүй басан. Тийм, хагас сан бүтэн санд нь аяллаа хийгээд. Тэгээд аялын контентууд бас одоо UB Comedy channel дээр орох бах. Орж байгаа. Эхнийх нь орсон мэт л нөгөө батлаа. Тийм, бид хэд өмнөх 7 хоног дээр цэгийн залаа эдэртээ бас ярьсан тэрний талаар. Ааха. Тий, ярьсан мэлээ шүү дээ, тий. Тийм, тэгээд а одоо утгагүй дараа нь 2 дугаар анги норно. 2 дугаар анги дээр номи гарах болно. Аа. Үгүй баха. Би камераас уу нилийн болтсон. Тийм, тэгээд 2 дахь 7 оны одоо гаргаар нь тэгээд 3 дахь 7 оны дугаар гарна. Ингээ 3 дугаар юу нь бол гарах арга. Аа, тийм, тэгээд
та хагсан бит сайн болго ер нь бол дандаа тэгсэн тэгж өнгөрөөсөн. Тэгээд хаалтан дээр нь хамгийн сүүлийнх дээр нь болохоор нэг суулжаа самтлаг ирсэн. Тэгээд Малбойс ирсэн. Тэр хамгийн сүүлийнх нь бол хамгийн гоё байсан шүү дээ. Хамгийн сүүлийнх дээр нь бүр тийм үгүй чи яг 7 хоног болгонд гэжээс энэ стомнхээс гоё яллаа. Е! Яг 7 хоног болгоо яг илүү сайжраад байсан. Сайжраад яваад байсан тийм. Тэгээ яг төсөглийн 7 хоног дээр нь болохоор юу яасан ахгүй. Тэр тоглоом аяга гоё санаа. Тоглоом амар гоё болсон. Аа. Оо ши. Yes, тэггүй бол өдөр яа хийх юм өөрхгээд байсан тий. Тийм. Яг group group-ээр болчихоо. Тэгээ тийм. Тэгээ яг group group-ээр болчоод тэг тэмцээн зохиогоод тэг оноотай. Тэг ял шагналтай. Нөгөө нэг уух юмний drink set-ний ялагчтай за ял юу яхаад. Тэгээд бас quiz night хийсэн ахгүй нөгөө нэг асуулт уттай. Мико Мишель quiz night хийдэ штэ. Тийм цаа чин тэгж quiz night хийгээд тэгээд юу асан ч бүр амар фан байсан. Оо damn. Тэгжээд яг цуслан шиг болно. Тийм, тэгэл оройн тэгэл хүмүүстэй амар гоё бүгдээрээ партиж партиж жаал тэгэл унтцаал тэгэл өглөөний сэрэл гоё цайн өглөөний юм уу мэдэл тэгэл гоё яасан. Тэгэд ер нь бол амар гоё аялал болсон. Тэгэд нэг ашиг машиг харж яасангүй. Уул нь бол гоё ашигтай гоё ажиллана гэж бодсон чинь. Яг энэ ямар ч ашиг байсан гэж. Анхных юм чин тэгээд дараа дараагийнхаасаа тэгээ дараа зохион байгуулалт сурчих байлгүй тийм дараа жил гоё өөр арай өөр газартаа бас хамтрая гэж бодсон. Аа. Тэгээд тийм ерөн гоё тийм нэг ганц өдөр нэг ингээд хүмүүстэй гоё ингээд баг болон готой ингээд тоглож монглаад ингээд юм гэсэн чинь амар гоё ялсан л та. Тэгээд гоё олон тоглоом сурч авсан гэж. Харин янз бүрийн тоглоомуд байд юм биш үү те? Тийм нөгөө нэг тэрэлж явах тийм. Тэгээд Black Magic гэж нэг чинь юу. Яг юм гоё олуулаа явж байхад бол мэдсэгд байвал гоё юм билээ. Гэхдээ одоо ингээд бүгд мэддэг болчихлоо. Үгүй ээ, Black Magic-ийг зааж өгсөн өнөргч гис. Өрнөх цацралт хоёрт баярлаа. Тэр хоёр бол үнэхээр гоё тоглоом зааж өгсөн. Аа. Дараагийн 7 хоногт нь гана бит хоёр хүмүүсийг тэгж тоглосон шүү дээ. Харин мэдгүй хүмүүс донд мэддэг нь илүү фан юм. Мэдгүй байх ч юм амар ядаргаатай юм билээ. Бүрэн хээр хэцүү эс. Тэр Black Magic гэдэг тоглоомыг хилчих уу? Тэгэхэр ч амар олон мэддэг. Амар олон мэддэг болчих та заадц. Тэр хизээ нэгэн цагт би хоёрт таарвала. Хизээ нэгэн цагт таар. Тоглоё заа яа. Тоглоцгоо хэдүүлээ. Манай сонсогчд ихтэй байсан шүү дээ, тийм. Сүүлхээсөө хоёр дахь нь. Сүүлх. Нэг сонсогч бол байсан. Яг сонсдгоо гэд тэгжсэн. Тэгээд тэр хүүхд бол аа нөгөө хин штэ тэмүүлэн штэ тийм би хүний нэр цээжлдэг юм уу тэмүүлэн штэ тэмүүлэн манай хүүхдүүдийг амар сайн харсан тийм тэгээд тийм хин тэмүүлэн яг сонсдог гэж хэжсэн тэгээд өөр бас яг сонсдог хүмүүс бас яг сайн санахгүй наа ирээгүй ха тэмүүлэн гэл би санаж байна аа хай тэмүүлэн аа тэгээд тийм тэр нь бол амар гойсан Black Magic бол амар гойсан ёо шат Барагт Google-д л байдаг ах уу? Байдаг л тоглоом юм жаа. Эсвэл өрнөх зохиос юм болов уу? Харин яасан. Тэр ихтэй зох янз өөрөөр зохиож бол болох юм билэ. Одоо жишээ нь хоёлаа нөгөө нэг юу байгаа штэ тий. Зүү зохицол байгаа штэ тий. Тэр зүү зохицлоо хоёлоо тохирчхал юм бол ямар ч үгүй. Үгүй чи Black Magic-ийг ойлгоогүй юм уу? Ойлгоцсон штэ. Аа ойлгоцсон юм штэ. Аа одоо нэг team юмны дараа team юм гэдэг ч эсвэл team хийх хэрэгтэй гэдэг ч юм уу нэг тоглоомнод байгаа штэ. Тэрийг нь хоёлаа тохирчхал юм бол юу ч үйлч болох юм. Юу ч үйлч болох юм биш. Зүгээр тэр зүү тогтлыг л олох. Яа. Тэгэхээр зохиогоод ингээ өөртөө л байвал өөртөө л ах юм шиг санагдсан. Тэсний мар дараагийн 7 хоногт нь гана бит 2 зөөр хүмүүсээр тоглож тэр бит 2 хоёлох нам мэддэг байсан чи бүр ингээд эсвэл гоё юм те гис бит 2 ээ та нар ойлгохгүй юм те ээ гэж ингээд бүр ёо. Сүүлд нь тэр л аэрофон эсвэл гис. Өөрснөө яг мэддэг болсна. Бурханлаг мэдрэмж авч шүү гис ёо. Тэгэхэд тийм тэгсэн. Тэгээд манай Батас friends and family манай Батас тийм Батас friends and family trip явсан бүх найзууд тэгээд сонсогч нар бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд утгагүй YouTube дээр контентууд нь орно. Тэгээд үзээрэй. Тэр үед нь тэгээд дараа жил зохион байгуулалт нь заавал яваарай. Тэгээд одоо гоё тэмцээндээ болсон болохоор илүү гоё болно. За тэгчээд тэрний дараагийн 7 өнөгт нь хөвсгөл. Би өнөөдөр нэг л санаа яриад ах.
хевсгэлч шиг. На юухтэй хүн шиг. Өвсих дислексиатай хүн шиг өсгнүүдийнхээ байрг солиод. Oh my god. Maybe I have dyslexia. За зүгээр. Тэг хөсгөл явсан. Хөсгөл лөө онгоцорнс явсан. Тэгэхээр амар хурд юм байна уу? Амар хурд он нэг цагийн дотор очицсан шүү дээ. За. Тэгээд хөсгөл рүү чи юу нэг явчихсан уу? Машин тавьчихсан даа. Тийм, машинтай л явчихсан. Би нэг хоёр удаа явлаа, нэг удаа явлаа. Машинтай явхаар чинь бүр аим өдөржин юм болдөө шүү дээ. Өглөө гараад бараг үдээс хойш арай ордоо шүү дээ. Бараг шүн орондоо. Яг газ явчихлтгийл юм байл л дээ хүмүүс бол сайн явдаг хүмүүс бол. Сайн явдаг хүмүүс бол тийм. Бүрээр гараал оройдо 6 талаг орчихтгийл юм байл. Аа. Гэтэ ер нь ядардаг шүү машинтай явхаар тийм. Ядардаг хаа. Би бол нөгөө одоо нөгөө машин барьж сурж байгаа хүн. Ядарч байгаа. За тэгээд онгоцоор явсан чи амар гоёсэн цагийн дотор шууд хүсгэлд очицсан. Тэгээ хүсгэлөөсөө мөрөнгөөсөө мөрөнгийн онгоцны будлаасаа нөгөө нэг очих амралтын газар руу бараг 4 цаг явсан баха. Тэгээд ер нь тэнд бас аягүй гоёсэн. Комеди хийсэн. Тэгээд бас тэнд хүмүүс бас тэмцээн багт хуваагдаад бас тэмцээнтэй орой алган бас тринг сетний бэлгтэй. Тийм биш шүү. Тэгээд тэр бол айгүй фан байсан. Тэг би явах болгонд өнөө дандаа хөөхдөцтэй явсан. Тэгээл яг орой 10-11 гэл орон доороо л сайхан унтаал. Хүмүүс шаудаал. Гарт гараал. Тэг хүмүүс шаудаал. Тэг хөөхдөцтэй плейграунд тэр тоглоол. Өөр хөөхдөцтэй хүмүүс байсан юм уу? Нэг ч байхгүй. Аргуултаа тэр хол явах гэж хөөхдөцтэй байгуулсан хэрэг. Тикетний үнэн бодоох байл үү? Тикетний үнэн мөн яагаад тэгэл. Тэгсэн. Тэгээ одоо би жоохон нүү нэг юу ямаараа. Fucking alone time needed. Тэгээ бүрё. Sorry тэгтээ яг үндэ амар ядарсан. Тэгээ штэ яваасан. Ядардаг хөө. Тэгээ alone time-аа гаргахгүй юм өртөө. Тэгээ гаргая гэхээр би ингэ гаргаж чадахгүй юм аа. Яг суу хүүхд тархан байхгүй нэ гэж юм. Тийм, нэр нь бол нэгт тийм. Нэн яа. Зүгээр өдөр болго нэн эрэхгүй штэ нэг 7 ногт 2 нэнтэй. 2 удаа нэн явдаг. Тийм, 2 удаа мурдаач юм уу ядаж тэгэл. Тэг юу нэг амар ядарчин. Тэгээд би жоон залхаад байна. Нийл залхаад ингээд ямар ч мотивашн гоо тэгэл тийм ба. Тэг дээрэс нь амар хол нүцэн чинь юу ялаад бүр ингээд тэрэндээ бүр ингээд бас жоон яад байна. Дасахгүй байна уу? Дасахгүй л ах шиг байна. Би ч нөгөө нэг итгэлгүүрийн хажууд амьдртай байхдаа би ингээд итгэлгүүр л үе гэрийнхэн офцтой орж ингээ хүнсээ авчаад тэгээд гард үзсэн юм баггүй юу? 5 минутын дотор өө талах дууссан юм. За би дэлгүүр гарчаад ирэй гээл 5 минутын дотор ингээ гарчдаг байсан хүн чинь яг одоо тэнд ингээ би юм дуусчлаа гэхэд гээд нэг дахиад нэг 5 6 7 8 цаг хүлээн тэ хин нэг ихрхийг хүлээн эсвэл болвол дараачийн өдөр нь өөрөө явна ч юм тэ. Тийм баа. Тэ зөвхөн сурчих байх дөө. Сурчих байхаа тий. Тэ дөнгөж нүс юм чи аргагүй штт. Тэ тэр хавчаа юу амар хөгжихгүй л хүдээ уусан янда. Битүүл балт баригтаад л штт. Ярмаг гэсэн үгс тэ бараг л. Тэ ярмаг бол уусан амар болох нь тодорхой. Би тэ хотоо айгуу дутуу уналтдаг гэсэн юм байна. Тэжтэй. I took it for granted. Аа би одоо хотын захад амьдардаг хүмүүсээ одоо л ойлгож байна. Та нар яагаад ингэж гойдог гэсэн юм би одоо л ойлгож байна. Яа хотод ирэхдээ гойж ийн гэж юм. Би тэгээ одоо ингэж хот руу явахдаа гинтхэн за тийм нэм бөгч мөгч зүд юм билүү. Аа. За тийм арай нэг төв. Өөр авц юмс тийм энэ ч байг юмсдаг штэ гэж үгээл за бүр ингэж. Тийм, тэгтээ тэгээд нэг хуцаа сольт юм уу? Тэгэл тийм. Тэ одоо таснаа. Тасхуу хаа. Чи одоо сайн машинтай ирсэн юм уу? Яаж ирсэн?
би явга ирсэн гэж. Ямгаас уу. Осон би машин та машин мэрэг. Наш их машин мэрэг. Явхта буцтал машин мэрэг. А тийм. Да орой цагаар л ер нь машинууд гайг болохоор. Аа. Бэрд юм аа. Яаж энэ сурж ийн үү? Гайгүй шүү. Одоо яваа гайг болцсон аа. Гайг үлтэй гэхдээ. Би сая нэг мартаад гэдэг юм аа. Би ингэ сосна энэ яагаад машин явахгүй байна гэж паркинг дээр араа нөгөө ахгүй юу гэхдээ энэ машин чи яагаад явахгүй байна гэж oh my god паркинг я драйвинг клуугаас хэлэжтэй сэндрээж гэж чи зүгээр компьютер тоглоом шиг за go а x дээр дараал боллаа гэж тийм баг ер нь ал тийм тэгээд тоглох хэрэгтэй тэгэхэд тийм гайгүй гэхдээ ер нь ал гайгүй гайгүй ах уу юм чи угаасаа тэгэл хувцаа бүх юм хувцаал орд шьд аа Тэгэл сурчин үзчи сарын дараа гэхэд амарч л очих байх уу? 2 сарын дараа ч юм уу. Эсвэл ирэх жилээс. Тий, яа, ирэх жилээс. Өвөл амарч зү байх. Гулгаатай, альтргаатай. Нэ би ч юугаа мэдэх. Би бол бүр машин барихгүй байхаар бүр яг шийдсэн. Шийдсэн уу? Ууса, not worth it. Яг бол би ч хоол амьдэрдэггүй. Тэгээд гараж байхгүй. Юу нэг бараг машин авах гэж ирсэн юм. Зүгээр. Чи уул нь яриадсэн юм зү? Яг гой санагдаад гэж. Тэг амар ингээд гадуур явах ажилтай үед л машин яг амар санаанд ордсон шүү дээ. Йоо одоо тийш яваа, тийш яваа, тийш яваа машинтай байсан ч болоосай. Гэтэ яг энгийн үед өдөр тутмынхаа амьдралыг бодохоор би яг хоёр л дестинейшнтэй хүн. Тийшээ бол автобус явчихна. Тэгэл машин чинь засвар масвар нэ тэрэ гээл тэгэл даатгал маатгал тэгэл гараж өвлөн яах вэ на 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 энэ хулгай гээл бөө асуудлууд дагалдэрж ирдэг надад тийм хариуцлага хүлээх тийм сэтгэл санааны бэлтгэл алга тийм болохоор зүгээр болоод байгаа ямиг гэтээ Монгол машин түрээсэлдэг байсан бол гоё яг ингээл амар ажил ихтэй үедээ шууд машина түрээслээл тэ прус түрээслээл хоёр өдөр авчдаг. Эсвэл хөдөө явахтаа шууд машин түрээслээл, ари том машин түрээслээл авчдаг гэсэн бол гоё ихгүй. Илүү экологикл бах тий. Тий. Яг ингээд full time forever маш хүүхд байхгүй надаа. Тэгэхэр чин машины хэрэг байхгүй байх гэж одоо тэгээ болчлоо шьт. Би сая яг өчтөр явж агаад нэг car rent гэсэн бичгтэй машин харсан. Аа. Яг энэ Twin Tower-ийн хажуухан байсан. Тэгсний ингээд хизээ дуртай үедээ залгаараа малгай хараачлуу. Тэгэл түрээслчих юм уу? Түрээслчдэг тийм юу ахшигсан би ут цормургийн автгүй чи. Найс. Тийм хүүлчлэгийн үед тэгээ угаасаа нэмэгдэх байх уу? Одоо ингээд начиг бодож байгаа хүмүүс, начиг амьдралтай хүмүүс дүнд байгаа шүү, тийм. Яг ингээд машин авчиг гэхээр бусад болцоо наахгүй. Би нэг тийм өөр машин барьж үзмэр санагдаад байгаа шүү. Түрээслэнгүүтээ өдөр болгон өөр машин түрээслэ. Өнөөдөр би нэг л бенз барьчмаар санагдаад тах чи миний мууд хувцсалтайгаа тааруулж машина сонгодог. Тийм машин түрээслээд ингээд явдаг бол бас гоё. Яг ингээд нэг захмах орох ч юм уу те. Тийм нэг хоол явах үед яг хэрэг гараад байд шүү. Тэгээд дээрэс нь тэр хоол явах юмнасаа чи ингээд бараа таваар олноор авах гэж те. Тэвэрлэгч байгаа ч юм уу. Тэгээ тэр үедээ ингээд машин дотор зөөгөөд ингээд заа заа окей гэж машин дотор ингээд явахад эсвэл дундаа машинтай шүү. Компанида машин авангуудаа компанийнхаа машинаар хэрэгтэй үедээ яваад байна. Тэгж болно шүү дээ. Тэгж бас болох юм байл. За машин ч авах те нөх бас чухал зүйл биш дээ. Тий яг юу Улаанбаатарт болвол нөх амар тийм. Зөв яг ярмагт амьдардаг хүмүүс бол ялчгүй. Тэ чиний юу бол чамд бол яг хэрэгтэй зүйл байхгүй чи ярмагт амьдардаг дээрээс нь хоёр хүүхдээ авч явна гэл ингээл ит болохоор би бас сая түрүүн юу бодож байгаа марчваа аа ядрах яа чи уйлдрын шин чанартай бас гэж магадгүй нэг уйлдрал салигдахаар хүн амар ядардаг шүү дээ одоо намар болох ч болохоор ядарч байгаа. Намар болох ч байгаа болохоор ядарч байгаа гэж бас магадгүй гэж бодчих. Ядарч байна уу? Би ч жоохон ядраад байгаа. Түрүүн би нэг сормос хүмсгэндөө хийм хийлгээд байгаа байхгүй юу? Сормос нь хийлгэсэн юм уу? Тийм ээ. Миний сормос. Уу яг одоо хийлгэсэн байгаа юм уу? Хийлгэсэн аас тийм. Жон дэрвисэн бэ нү? Дэрвисэн гэ хэлээд өгөөч. А дэрвис Дэрвиц юм шиг байна. Дэрвиц юм аа уу.
Дэрвис юм аа угна. Уг дэрвис юм бай тэг. Би ч нөгөө 1 мм-ийн өргөнд урттай сармастай. Би бас яг тийм ээ. Яг бит хоёрын сармас ер нь жоохон төс. Тин доошо ургадаг. Доошо ургадаг. Тэгээд яг хин бол дэрвэл гэдэг юм бэ лээ. Гой сармастай юм бол амар гойлох юм байлээ. Ер нь бол дэрвэц юм байна. Тийм ээ. Ер нь бол дэрвэс. Тийм байна шүү. Ингээд дээшгээ ингээд понг гэдэг ингээд гараад гараад ирсагаастай. Би гой ясна. Тэгсэн чинь би унтцсан байлээ. Унтдсан байлээ хүмүүс. Тэгээд харин би бас ядарч байгаа юм байна да. Гэтэ нэг юм амар ядархаар юм хийгээгүй ч гэсэн яг өлөрл салхитгаар нэг тийм байддаг шиг санагдана. Хавар бол бүр амар мэдэгддэж штт. Хавраас өвөл рүү ороход амар ядардаг штт. Хавраас өвөл рүү юу? Эсвэл өв fucking. Хавраас зунуу эсвэл намраас өвлөөс хавар. Өвлийн дараа хавар гэдэг үстэй. Өвлийн дараа хавар. Өвлөөс хавар руу ороход амар ядардаг штт хүмүүс. Тэр уйлрал ер нь амар нөлөөлдөг баха. Яг нэг юм энерги зарцуулт байдаг шиг санаг. Тэгээ монголчууд ч нөө цөөхөн богнохон зунтаа болохоор ихэнх нь яг одоо яг бид нар ингээ 7 хоног 2 өдөр амардаг шүү дээ. А жилээр ярих юм бол хүмүүс 100 амардаг юм шиг. 100 хүмүүс ер нь жоо амартын байдлаар олчд юм билээ. Та одоо ажил руугаа айгүйх орж байгаа юм шиг харагдаад байгаа. Амар рандом юм ааш та. За уцаар ярив. Бэжарэ. Бэно. Бэн. Сэн бэно. Мун бэн. А дэлгүүр бол 8 цаг хүртэл ажиллана. Хувцас 3 цаг хүртэл амна. За. За баярлаа. За миний өдрийн эхний хагас ингэж өнгөрдөг. Үгүй ээ, тийм үү? Facebook дээр уцаа тавьсан чинь ой. Аа. Амар их хүн залгаж асуудаг юм байна. Колпрот болт юм уу? Аа. Та тойрог салбар юу вэ? Тойрог дэлгүүртэй холбогдлоо. Аа. Монголоор сонсох хэсэг нэг. For English press 2. Хайгны талаар мэдээлэл авахыг хүсвэл 3. Тэр их таамар юм тий. Уусаа яг л 3 л юм асууд юм бэлээ. Тана хаана байдгийн хідэн цаг дэжилдэйн хідэх өдөр ажилдэйн хувцас ахад яадаг вэ гэдэг 4 л асуулт. 3 л асуулт асуудаг. Тийм эсвэл тий та юу яц юм эсвэл шүү дээ. Тий улирлын чанартай офцнуудыг тед тедэн сар таван тэг нэг ингээд гоё пост хийсэн биз шүү. Тий одоо хувцас уг зарах гэж байгаа хүмүүс сонсч байвал яг хавар нь 100-ийн хавцыг авна. Аа 100 нь хавар намрын намрын хувцас авна. Хавар намрч адилхан шүү дээ, тийм. Намр нь өвлийн хувцас авна. Өвөл дахиад хавар намрын хувцас авна. Ерөөсөө тэгээд жил 4 удаа хувцас авна. Тэгээд 1 сарын турш авна. Тэгээд тэрэндээ амжиж өгч чадахгүй гоншинохгүй. Анаа дүрэн бол дүрэн, зарчим бол зарчим. Тэгээд нэг юм зуны уйлралд өвлийн ууц өгөх гээд дараад ахна шүү дээ, тийм. Тийм, одоо яг хөө мэдээллийг бид нэр өгч чадах хэмжээгээр л өгж байгаа шүү дээ. Одоо Facebook дээр тавьж гин асуувал хариу бичнэ, тийм. Тэнгүүдээ авчирчингууда одоо ихэнх гомдлох юм заяа. Аа, би ингээд хаа холоос хамаг юм аваад чирээд ирцэн та нар авчльтаа гэдэг байгаа байхгүй юу? Тэр хүний хувьд зөвхөн өөр дээрээ бодох юм бол өөрийнх нь проблем нь яг тийм баа ш, тий. Хаа холоос мдэггүй чирж явчаа буцаа аваад явах хэцүү штэ. Ойлгож байна. Гэхдээ яг зөвхөн өөрийгөө бодоод байгаа байхгүй юу? Аа тэнд бид нэр ингээд зөвхөн тэр хүн ирээд тэр жилжингээ тэр л хүн ирсэн бол авчин штэ. Тэгж ирж байгаа 10 20 хүн байгаа бол бид нэр яг ингээд нөгөө давтамжтайгаар тэгээд хар хүн залхаж эхэлнэ штэ, тий. Тэнгүүд оо юу яасан хуцаа дуусан мууцангүй зөвхөн тэр хүн дээр ирж байгаа перспектив нь босод юм хараагүй учраас өн амар муухай хартад юм би ямар мнгээ ямар ам гэд хүлээж аваад идэг. Тэг яг үгүй шүү те бити зөвхөн юмыг өөр дээрээ л бодд те дэлхий дээр чи ганцаараа биш. Аа. Дэм би тэгэд идэв шүү дээ. Зөвхөн өөрхөө одоо би бол заримдаа уур хүрээд юмаа цагтаа 3 цагаас хаачдаг байхгүй юу хувцас авалт. Тэг нэг 3 4 цаг төхүүлээ нэг 3:30 мууч гээд ирэнгүүд оо манай хаацсан л юм чин тэ тэ төнгүүд нөгөө гуйлтын юу руу гарна оо стаа баа баа төгжрэй мөгжрэй гэхдээ тэр бол таны л асуудал хгүй юу
Тэр бол чиний л асуудал. Хотод амьдарч байгаа хүний хувьд бүх юм ингэж гуйж хийн дандаа ингэ энэ тэн ингэ анзаарч би бас тэгдэг байгаа байхгүй юу? Одоо ингэ л үгүй гэд хүн нэг удаа хэлэн штэ. Түнгүү тэгэл хамаг өөр хад амьдралыг яриа л тэ. Йоо би харин ингэ ингэц юм аха ингэ хичээ ингэ нэг юм монголчуудын харилцаа яг ийм байд юм шиг санагдсан. Яг ганц удаа ингэ би тэ хуучлаараа машлаараа гэж зарим нь л окей окей гэж тэгдэг тэ. Юу нь үгүй бол үгүй штэ. Тэг яг аль аль салбарт нь ажиллаж үзчихээж яг ойлготг ил юм бэ. Тэг sorry. Наа төгжрээд хоцорсон чиний л асуудал, таны л асуудал. Тэгээд өөрөө уучрал дараа авчирно байна уу? Үнэхээр тэр хүний хувцаар дутхгүй, үнэхээр илүүдээд энэ хувцас ямар ямар их хаягд хувцастай байдгийг хэвээр амар ойлгож байна хүмүүс. Хувцасаа салмаар байдгийг. Бүх хүн ямар ч юм өмсдөг хувцастай л байд юм бэ. Тэгээд энэ зах зээлд орвол бас тий. Зах зээл бол байгаа юм билэ. Тэр sorry танаа өрсөлдөгч үнэ redesigned mongolia гэдэг юм байсан. Аа үгүй өрсөлд тэд нар хийдэг байсан юм шиг үлээ. Урангой эдэр гэдэг санаар байдаг. Тэд нар санаа нь бол төстэй. Аа тэд нар бас яг хаягдлах хуцаа. Тэгээ тэр өөрөө шинэ хувц хийж ташгүйсэн. Тийм байлээ. Тэр бол тэ яг бүр couture гэдэг үлээ. Couture яг designer явц хэлээ тий. Ингийн үед өмсөж байгаа хэцүү. Манайх бол зүгээр jacket л хийж байгаа шүү дээ. Ингийн үед өмсөхөд болдог. За нэг рантаа хийчлээ. Эсвэл амар гоё рант хийлээ. Баярлаа. Тэгээд чи яг подкастараа линк юм аа тий. Тий, харин тийм ээ. Яг хүн хүнд хэлмээр нэг уур хүрхээр, хүнд уурлахаар хүнд хэлмээр санагдаад байд шин. Тэгээд хүн сонсож байгаа гэж бодонгуйта сонсогчд доорлаа. Манай сонсогчд гэдэгт тийм хүмүүс байхгүй гэдгийг би мэдж байгаа. Ой. Тэгдэг хүмүүс биш ах уу? Тэгээд би болохоор нүг дотроо төгжээд байдаг талын хүн юм шиг баама. Хичнээн ингээд одоо номи амир ер нь ингээ харахад ингээ даруухан чим шиг те ингээ чимээгүй байдаг хэрнэ яг хилий гэсэн юм ашуун ингээ папа папа хилчиж байгаа байхгүй лайк би болохоор ингээ амир ингээ далалалалала гэжсэн чихэрн цаана ингээ ингээ нэг юмнуудаа ингээ төгчцэн ингээ байгаад байдаг байгаад байдаг чишээ байгаад байдаг гинөө байгаад байдаг байхгүй юу тэгээд Тий, тий, битгэрийн ялгаа ер нь бас тэр л юм байна л та. Би бол ингээд одоо амар ингээд түгжээ. Тэгээ тэрнээ ингээд fine гэх нэг гал дотор сууж байгаа юм хашиг. Яах вэ? Яг тэрнийг тэр нүг spicy mommy надад өгдөг нь яг л намайг бүр яг зөгнөөд өгсөн байгаа байхгүй. Бүр ингээд гал дотор сууж байгаа нүг adventure time-ийн нүг хош юм лээ. Jack гэх юм. Jack мөн билүү? Jack дэ таага Jack. Гэтэ Jack биш байхаа. Jack биш байсан. Гэтэ яг шар нох байдаг тий. It's fine. Читэн гээд. Oh my god. Гэрээ шатчихэдэг те. So fucking me заяо. Яа, би тэгээд ингээд Instagram дээрээ онлайнаар ингээд өөрөө ингээд юмнуудыг биччихэж байгаа байхгүй. Биччихдэг. Тэнгүүд манай нэг хүн орчихсон ээ. Бити онлайнаар өөрөө feelings-ийг гаргаад ээ. За байх ёо. Үгүй таньдаг хүн, таньдаг. Түшиг тэгээдсэн. Тэгээд за окей гэл. За, unfollow хийхгүй юу? Гэхдээ яг миний намайг бодож л тэгж л байгаа юм л та. Гэхдээ би бас ингэ нилийн бас ер нь бичдэг л дээ. Аа. Тийм. Инерлийн одоо made инерлон. Made инер биш Legerman инерл амар гоё шүү дээ. Ой, мөн үү? Мөн шүү дээ, амар гоё гал дээ. Legerman инерлийн UP-г өмсөн ба. Амар хөөрхөн. Гай сэрүүхэн байна уу? Сэрүүхэн нэвт харагддаг юм л. Оо. Гэрэл хойноос явах юм бол бүх юм харагдсан. Sexy ass. Име бандаж гэхдээ окей. Яа хэн тийм ээ. Тэгэд юу нэ та feelings-үүд амар бичдэг штэ. Одоо жирэмслэлтийн дараа гэхэл. Тэр надад амар гоё санагдаад штэ. Тийм эмзэг. Хүний эмзэг байдлыг бас ингээд мэдрэх гэх юм уу. Дандаа positive юмний хайж байгаа. Гой бичдэг байвал айгүй гоё юм биш. Гой бичдэг байвал амар гоё. Тэгвэл бол ингээл деми рантлаад ахарч хэцүүлэх л та. Лайтаа ингэж бодглох л та. Гэтэ гоё ингээд хинрэл амар гоё бичдэг юм аа. Гоё бичдэг юм биш. Модных гоё фонттай гэж. Амар эстетик те бүр. Бүх юм ингээд гоё цайвар шаргал. Тэг ингээд үзэхэд бас тэр чинь сонирхолтой л байна л та. Битгэ миний сошиал медиа юуч болоод байна. Би бол бас л ямар ч тийм сүмсгүй инстаграмтай юм шиг санаг амьдралгүй гэх юм уу нэг фейк юм шиг. Сошиал медиа угаасаа фейк юм шүү. Яг юу байлгамаар байна тэр л байна шүү дээ.
Минийх бүр фикшд лайк миний зураг байдгүй шүү дээ тэнд. Фейк биш зүгээр private юм биш үү зарим чинийх бол. Аа, нэтс public шүү дээ. Биш гэхдээ яг public ч гэсэн private. Миний private л да гэхдээ public гэж. Тий, яг одоо яг энэ тийм аахгүй чи ингээд яг ингээд те сонсогч нартай зөвлөлөд rant хийчихэж байгаа шүү дээ те. Yeah, оо яа тэр чинь ингээд private мөртлөө public болоод аахгүй яг private дотор байгаа хүмүүстэй пан public аахгүй. Би жишээ нь амар public те ингээд таан гэсэн хэрнээ дотроо ингээд дахиад нэг private юм. Ингээд бэж тэрэггүй синдэр вэж гэдэг. Тий, ёо бүр ингээд Тийм тэгээд нөө нэг улаан машин гаражинд бас ирсэн болохоор maybe like тэгжиж магадгүй л ахалтаа тэгээд Вау сонсож байгаагүй зүрлэл байна. Оо тийм үү? Аа. What? Энийг амар олон хэлдэг шүү дээ. Тийм үү? Би анх одоо сонсож байна. Улаан машин гаражинд оо тийм машин төвний л яриа юм да. Минийх бас ирэх гэж байгаа. Би нөгөө сараа их ирэх гэж байгаа юм уу? Аа. Хөөс жоо юм хүмүүс мэддэггүй ярил та чи одоо сараа их чаран ирэх гэдэг яг нөгөө ер нь ирэхийг нь мэдж байгаа болохоор нөгөө өмнөх сэтгэл санааны хямрал эдэн штэ PMS уу тий тэр нь яг ингээд дэр ингээд зүгээр сууж исэн чинь зүг зүгээр сууж байгаа гунигэлцэн сууж исэн амар ингээд санаа алдаж малдаа хөөстэ нэрэ болох болчих юм саа юуж болох гэдэг юм даа Тэгээд тэрийг мэдж байгаа гот. Oh my god. Тэгэл хаа хүү хаа гэж notification ирдэг байхгүй юу? Яа сараа ихт чин удахгүй ирэх гэж байна гэдэг. Аа гингүүдээ шууд зүгээр алаа. Шалтгааны мэдэнгүүдээ амар тайшгүй. Oh my god. Ни ядаргаатай. Тэгээ хөшөөд ирэхээр улам нэг докторгүй болд юм шиг байна. Тийм байна уу? Эсвэл анзаардаг болчихд юм болов уу? Ам амар сайн мэддэг болсон байна. А энэ яг ингээд тийм юмнаас олж гонгэлс чинь. Гэнгүүт учир шалтгаангүй байвал яг биологи юм шиг санагдсан шүү дээ. Яг учир шалтгаангүй. Гон нэг кинэг кино үзсэн чинь амар ингээд кино шиг ойлчмэл. Хөө амьдрал. Тэгээ байгаад тэгснэ нэг хүнийг хамгийн минь тэр нөгөө сэтгэл хөдлөлтөд автангуудаа нэг хүнийг хамгийн минь мэдлж мэдлээ. Өөрөө гануудж мууж яснаа. Маргааш нь зүгээр алангуутай буцаа амьд хийчихээ. Йоо. Ядаргаа. Зөө ядаргаа. Драматик амьдрал вэ? Зүгээр дээ. Тэгээ бүх юм зүйл сайхан болно. Ноо. Би яг тэрэнд яг нэг сайн бэлээв хийж чадахгүй л чадахгүй байна уу? Тий. Яг уу. Гэт яхт тий. Тэ бид хоёр асуулт асуусан байна. Асуулт гэж ярианы сэдв. Тэгээд энэ одоо ярьж байгаа юмтайгаа арай ойрхоноор нь ганцаараа байх тухай. Ярий. Йоо, өстө гой ах та. Чи ямар ганцаараа юм бэ? Яг ганцаараа байгаагүй хэрэг тоосон юм аа. Бүр яг бүр ингэ гав ганцаараа. Хүүхэд мөхт нөхөр мөхт дөнгөж сая би яг ээжи хаас нааша гатлахсан ганцаараа гэж чи ми тайм тин тэрнээс өмнө ол ерөөсө байгаагүй хамгийн удаан ганцаараа байсан нэг хоног болж чадсан уу но юу вэ ерөөсөө юу но төрснөөсөө ш но 7 жил аа бүр яг ингээл Нэг өдөржингөө ганцаараа ч юм уу? Аа, нэг өдөржингөө бүр ганцаараа манцаар яа. Тий. Тэ бүр яг гав ганцаараа. Уу. Амар удаан мэн тий. Тий. Юу нэг өдөр болгоно л хамт идэж шээ. Одоо хүүхдүүдтэй дургуу гэсэн үг бол биш. Гэтэе ми тайм бол амар амар чухал. Аа, тэгээд. Тий. Юус тэгээг юм байна. Өөрийнхөө бодолтойго ганцаараа. Чиний 7 сарда нэг удаа буудлаа авчиж байхгүй. Like seriously би Шангрилад нэг удаа нэг буудлаж маарын. Please, thank you. За, Шангрилаар үнэтэй дээ. Сонгосон бол. Үгүй би Шангрилад л баймаар байна. Okay. 300 мянга ч юм уу байдаг баха. Thank you. 300 мянга өгчөөрэй. Thank you. Сард ч гэхдээ. Сонсож байгаа бол тэгээд өгөөрэй. Гэш ядраас хилээ сонсох байх. Сонсох байх та. Сонсохгүй би баар мэдэж байна гэж. За. Төрсөн өдрийнхээ бэлгээр Нада бутлын мөнгө өвчих. Би
бодол армаар байна. Гэхдээ ганцаараа. Тэгвэл амар гоё юм аа. Тийм, амар боломжийн IDM шүү. Тийм шүү дээ. Гэхдээ яг чи заавал Шангрила гэхгүй бол айгүй боломжийн амар бодол мэддэг дээ. 200, 200 мянга, 150 мянган болоод байдаг хаа. Бүр яг нэг sex unit бол биш. Тийм, яг нэг гадаадаас ирсэн хүмүүс ордог бодлоод байдаг шүү дээ. Тэгэл чи гоё нөгөө юу ямар сервис гэдэг үлээ? Room service. Тэнийг шампасыг задлаад шампасыг аваад орчих нь шүү дээ. Үгүй яг Шангрилаа л гоё юм шиг байна. За Шангрилаа заяа. Шангрилаа гэж бүрээд чи гоё ингээд спа манд орчих шүү дээ. Тэгэхээр дээрийн давхтэлийн давхртай хот руу гарсан. Тэгэл нэг өдөр яг зөвхөн өөртөө дуртай киного үзэл ямар шуугаан баггүй уцаа салгаал. Яна би юу? Emergency үед л залгана яг үх гэж байгаа бол залгаарай. Гүй яг юу хийнэ би тэгвэл oh my god. Тэгэл яг чи ганцаар байхдаа юу хиймээр вэ те? Masturbation. Oh my god. Эсвэл a girlfriend тэгээ те? Надтай ч юм уу? Тэргэл би тааштай. Тийм. Гурула буудлаа аваал. Тэгэл бүр ингээл шүнжэнгөө хоо. Үй асемт нөгөө нэг спа байд штэ. Тэр чинь бод хонж болдог үлээ. Битггүй. Би хонж бол үзээгөө. Гэтэ массаж байдаг. Саун байдаг. Тэгээ шууд ресторан байдаг штэ. Тэр ресторан дараад би яг жилийн өмнө төрсөн өдрөө. Тий штэ. Уянгаа нэр хоёртай ясан. Тэгэхэд амар гоё исэн. Тэр гадаа чакузитэ гадаа гарчдаг. Хөдөхөн өдөр байсан юм уу? Чи өглөө нь очил орон бутсан юм уу? Тэгсэн. Тэгтээ тийж амар удаагүй. Тэр чинь нөгөө тэр спад чинь тийж амар удах юм бол үд тем билээ. Их юм болдог. Тэгээ хоол моолн тэгэл Азиа юу лээ? Тэр хоолны газар нь. Тийм нэг хоолны газар байдаг лээ. Тийм. Тэрэндээ хоол ягаал вино ууж муугаал. Тэгээ массажинд ороод тэгээд спада ороод саунда ороод. Тэгээ тэр жакузи бол яг одоо зөвхөн тедэн цагаас тедэн цагийн хооронд зөвхөн бид нар байна шүү гэд хэлчих хэрэгтэй юм шиг санагдсан. Захиалга аваад тэгээд хуцсан хуцаа тайлж орох юм чинь like full naked орох юм уу? Яг хо бикинитэй орж болно. Бикинитэй орж болно. Гэтэ би бол нүцгэ орсон. Бикинитгүй байсан баг. Уянгаа үед хоёр бол нүцгэ орсон. Тэг ингээд гадаа ингээд тэр өдөр 8 сарын 12-нд ч тээ. Тэг гадаа бороо ороо заа юу. Шиврээ бороо жоохон сэрүүхэн дүү. Тэг хуцаа тайлаад ингээд хав халуун ус руу ороо заа юу. Уур савсаад. Тэг ингээд нүцгэн төсөөлдөө. Oh yeah. Oh yeah, man. Honest. Okay, энийг яг дээр секрэтээ сонсож байгаа хэрэг. Одоо энэ дэр гоё анимашныг edit хийж байна. Одоо тэгээ сая манай сонсож сонсон баг 8 сар 12 номын төрсөд байгаа. Марчва. Марчва. Одоо тэгээ яг одоо тэмдэглэж аваа. Reminder тайва. 8 сарын 12. Okay, тэгээ я ю ин подкастер бас хэлчих 8 сарын 12-нд бит 2 fat cat comedy club дээр гэж. А 12-нд болсон уу те? Nice. 12-нд болсон. Миний төрсөн өдрийг fat cat-д тэмдэглэе. Ойе. 8 сарын 12-нд fat cat jazz club дээр номи бит 2 коктейл хийн. Байтл хийн гэдэг байгаа шьд. Байтл гэдэг байгаа хгүй юу? Би сайн ойлгохгүй байна яг үнэндээ. Тий яг байтл гэдээсэн заяо. Тэгээд окей, батл гэх юм байна л та тий. Тэгээ бит хоёр ингээ коктейл хийн. Би одоо жишээ нь пина колада а юу ч эдний коктейл заяа. Тэгээ номи нэг коктейл хий. Тэгтээ тэрийг л хийн гэдэг байна шүү. Тэгээ бит хоёр өөрснөө хийн. Тэгээ тэрнийгээ зар мөн. Тий. Тэгээ тэр тактикийн хувьд амархан хямдхан коктейл бол илүү хурдан гардаг аа тэгэж гээд. Тэгтээ яг би өөрөө сурахыг хүсэж байгаа бол миний амир үнтэй коктейл болчиход байна. Аа. Яа дээ. Тэгээ хэлэхгүй. Тэгэл аа тэгэд бит хоёр тийч байх болно. Тэгээд хүрэлцэн ирээрээ 8 сарын 12-нд Fat Cat Jazz Club дээр тэгээд 21 нэмэх. Аа тэгэд нөгөө хагас судлаар аваад байгаа юу? Дүүргэж байгаа юм уу? Би дээр нөгөө хиний Магнолины дөлгөөнийх дээр ночих гэсэн чинь дүүртэн биш шүү. Оо, и бид нар ч гэсэн удаа их дүүргэх болно. За дүүргээрээ, онгоо халь шүү. Онгоо олгоо талар зүгээр хаана. Тоосон. Нэмэх 21, нэмэх 21, нэмэх 21. Тэгээ том мэдээж жоохон том хүмүүстэл очих. Тэг, найзуудаага хүчээр авчруулаад хүчээр надаас коктейл аваарэ гэж. Үгүй надаас гэж. Надаас. Хин сайн найзуудтай вэ гэдэг тэмцээ бодоё. Зайл зайл тэгвэл тэгээ манай найзууд бүгдээр байхгүй штэ гэж. Тэг, манай найз одоо шүйд байгаа. Тэгээ одоо бас нэг найз маань одоо Канад руу бүрмөс явах гэж байгаа. Танаа найз учраас нь ерөөсөө гадаад руу явдаг тайпын найз одоо дөрөвдөг.
Ерөөсө дөрвөгчнөр тоглосон юм аа. Тэгээд тэгээд би араас нь бас очино. Зочлоно. Yes, yes. Гэж бодож байгаа. Тэхгүй юу дан. Гоё яв яв. Ганцаар явчих юм билэн штэ. Ганцаар л явчих. Ганцаар ингэ явуулах. Чамайг бүр ганцаараа байлгах одоо миний энэ жидийн төлөлгөө хойлоо сайхан бодол орноо. Харин бодол орхоо нэрэн гисэн. Миний төрсө өдрийг буудал тэмдэглэх байлаа. Fat cat-а дуусчаа буудал орох уу? Okay, let's do it. Fuck it. Зөв. Хямдхан бодлоор нь шээ. Бич. Тэ болно шүү дээ. Come on, чи зүгээр хийл заяо. Би ирэхгүй шүү дээ. Нэг удаа буудал орно. I don't care what you say. Эй. Тэ миний талаар гэсэн хүмүүс байгаад их юм яна. Чиний талаар бид нар юу ч мэдэхгүй шүү дээ. За, өөрчн. За, 8 сарын 12 шүү. 8 сарын 12, 8 сарын 12. Fat cat. За, сүлд үзсэн кино мино гэж яах юм? Сүлд ямар ч кино үзэв. Хүүе, би чинь юу үзсэн шүү дээ? Kingdom үзсэн шүү дээ. Аа, нөгөө солонгос зомбитэй кино юу? Oh my god, it was so stupid. Seriously, girl, like it's oh my god, the zombies were so funny. Like I would like laugh out loud there. Тэ бүрэнгээ. Монгол зомбитэй кино гарах гэдэг юм шүү. Oh my god. Oh my god, that would be such a comedy. Тэр cult classic болох байх. Яг нэг зэрэг. Oh my god, I can't wait. Зөвхөн нэг зомбийн дүр нь орч идэхгүй шүү. Хүүе, зомбиний дүрний шалгуулалт явах байх тий. Йоо, гис хойло зүр бид. Орч. Орсно зүр бидний нууцын баталгыг үссэн ингээ хүмүүс. Яа, тэнэс мэлсэнд нь оролцож оролцоо. Зомби номер 23, 24 2. Хүүе, яг тэгтээ тэр яг нэрээ инмен болох юм болов уу эсвэл тийм serious болох юм болов уу? Би бол бүр зүгээр хүмүүс тэгтээ тэргөө муулахаас хойш бүр funny болгоцсон дээр гэж бодож байна. Фани болох. Уггүй л бол бүр амар сайн зомби ихгүй юм бол. Тэ. World War Z юм шиг те баа. World War Z. За солонгос гэх юм бол нөгөө Train to Busan-ы зомби дэж юм шít. Дэж үү те. Тэ. Яа, Kingdom-ын зомби нас. Ямар төрлийн зомби? Удаан зомби юм уу, хурдан зомби? Хурдан л да, like гэхдээ. Яг хэрэг энэ төрөл чи үзэж байгаагүй юу ерөөсөө? Oh my god, you should. Надад амар их коммент болж гарч ирдэг Netflix дээр. Амар funny шүү дээ. Чи үзэж? Хай болж байгаа даа. Миний. Sorry. Винан тай болж байгаа даа. Okay. Тэр амар funny юм надад л цаа би бүр ингэдэг. Тэг гол нь зомби нандр нь ингэдэг хацуулна шүү дээ, тэ? Ингээ нэг байт авна шүү дээ. Тэг ингээд байт авснаа шууд гэл ингэж мэнгэл цаа. Тэснэ шууд ингэж нүд мүд нь ингэж ингээл ингэж мингээл за тэгснэ шүүд ингэж мингээл за тэгснэ ингээд тэгснэ ингээ хамгийн гол нь 10 минутын дараа ингээ хувцсан ингээ тэр чигтээ цус болоо заяо тэгснэ үс нь ингээ нөгөө нэг ингэжтэй штэ үсээ ингээ нөгөө нэг ингэжтэй штэ ингээ самаар ингээ нөгөө нэг ингээд альбаар ингээ нөгөө нэг оролцолт болдсон штэ яг тийм болгоцсон за үсээ за тэгснэ гэдгэн бүгд тэ хаанаас ч юм ингээ амар олон тийм нэг сексисэн нэг тийм хүмүүс ингээ ингээ гуугаад түрээ тэр дээ ёо бүр тэр ихтэй нөгөө дээр үйд үйл явдал нь боллаад гэдэг л үү тийм дээр үйд болдаг гэтээ үдсэн хүмүүс нь амар нөгөө сайлж байгаа ч гэсэн би нүг надаа амар фани санагц юм ихтэй хэлж байгаа шүү тэгээд бити хүн дээр тусгаж аваарэ тэгээд ер нь ал надад бол таалагдсан тэгээд сүүлд нүг гарсан спешиал эпизод нь бас таалагдсан тэр бас агай гоё байсан тэгээд хав зомби нарынх нь тийм нэр фони юм юм аа нас үе гэхдээ тэгээд нэг характер нь хөхтэй за бүр ингээд бүөн драма болж өгсөн за бүр ингээд амар олон ингэж нумсмаар ингэвч буудулсна за дараа нь ингээд морьтой ингэж давхиж явсна тэгснэ нэг ой дотор ингэж бас ингэж хөвтөжсэн чинь хүү нөгөө хүм найзууд нь хурж ирж мэрэл тэгээ яасан бэ зүгээр юм өөр гэсэн чинь яг өөх гэжсэн амар олон юм ярьж мэрээд бүр ёо бүр заа та хүйч тэ please заа за Kingdom нэг тийм байсан тэгээ fun эсэ айгаа окей
тэн транк болж малж гаад ч юм уу те. Тэ найзуудаараа сууж муугалаа. Тэ нэгтэй тэгж гаад үсэх юм бол амар funny юм гэж. Окей. Work нөтэгүй. Мхм. Kingdom-ыг баг тэгээ 2 3 анги шун нэг шун дараалж үзчих юм зэт бүр. Чанд бол гоё л ийсэн юм штэ. Гэнэтлик самын гоол нэгэд стоп хийлгэхгүй те зүгээр л next episode нэг шууд ингээл credits нь гараж эхлэхээс өмнө next episode гээл ингээд шамж. 2-р секундын хугацаа өгдөг те. Тий 2-р секундын хугацаа. Тэгмэд за за үзхээстэ. Тэгэл дараагийнх нь дахиад за за үзхээстэ гэл тэгэл тгсэр яагаад 3 муу болчих юм шүү. Танах чи нөгөө smart TV те л үү? Болсон. Гоё ягаад те. Тэрэн дээр Netflix үзгээр. Гоё юм л. Тэ ингээд Netflix тэрнлүүгөө оронгууд play something гэе юу ч хамаагүй random тавьдаг юу байдаг ш зурагтаар. О тийм үү. Аа нэ тий. За аль хэсэгт нь байдаг вэ? Ямар ч байсан утсан дээр тгийж болтгоо хөшиг санагдаад. Утсан дээр тгийж болохгүй хаа. Зурагтаар үзэхээр юу ч хамаагүй тавиулдаг. Netflix чам зүгээр зориулж тавьж өгнө. Тэр нь амар хөжилтэй дээ ш. Тэ зүр randomly шууд яа юуны чамаагүй шууд нэгдүгээр ингээд гарчдаг. Трейлер мэйлэрт байхгүй заяа. Play something гэл. Тэр нь бас фан. Фан юм чи юу вэ? Би хамгийн сүүлд би бас кино үзэх байсан байгаа. Байсан байдаг байгаа. Байсан байдаг байгаа. Байсан байдаг шүү. Одоо би зөвхөн reality show үздэг хүн болсон. RuPaul мал. RuPaul, RuPaul-ийн All-Stars гарч байгаа. Тэгээд би юу үзсэн? Too Hot to Handle-ийг бүгдийг үзсэн. So stupid. Oh my god. Too Hot to Handle чи юу юм бэ? Яадаг юм? Хосоо алт ирэх лайт шүү юм уу? Real. Reality show. Тэ, хосоо алт reality show юм уу? Reality show. Юу яадаг? Ингээд бахан hot single хүм hot single амар hot бүр hot hot. Бүр hot-ийн hot за окей. Too hot to handle. За окей. Хүмүүсийг the single. Аха. Одоо нэг 6 хүүхэн 6 залууг заяа. Шууд нэг арал дээр авчираад. Окей. Тэгээд хооронд нь үнсэлцэж болохгүй. Танихгүй хүмүүс шүү дээ. Аа, үнсэлцэж болохгүй. Юу ч хийж болохгүй заяа. Флиртлэж болохгүй. Яа, за флиртлэж болно, тэмүүлч нь ялуурч болно. Тэгтээ үнсэлцэж болохгүй. Oh my god. Тэгээ өөр одоо бусад актууд эдэж штэ sexual актууд юу ч хийж болохгүй заяа. Masturbation хийж болохгүй заяа. Oh my god. Яаж барих юм тэрний shower дотор камер байгаа юм уу? Юу ч бол. Shower дотор камертай. Shower дотроо биш, юунда камертай. Нойлта камертай юм билээ. Тэгээд бүгдээрээ хамт нэг өрөөнд унтдаг. Тэгээд эрэгтэй хүмүүс бүгд хамт уу? Тийм. Тэ амар хот хүмүүс заяа. Тэгээд дандаа тийм sex хийх өвчтэй одоо тий бүр амар sexual хүмүүс заяа. Бүр тийм юу юу гэсэн юм гэсэн хүмүүс хитэж чамаагүй хийн гэдэг тайпын хүмүүсийг цуглуулад тэгээд хоорондоо өмсөлцөж болохгүй тэгээд 100 сая доллар хажина. Тэгэл нөгөө хүмүүс чинь тэггүй шүү дээ. Тэгээд өмсөлцөөл энэ зүг юм хийж маягаад мапа бум бум ба. Тэ хасагддсан юм тий. Тэгээд хасагддаг. Аа тэгээд торгуулдаг. Одоо өмсөлцөх юм бол 2000 доллар гэдэг ч юм уу. Одоо шагналынхын мөнгөөс нь хасдаг. Тэг зөвхөн нэг дээр байранд орсон 100 мянгаа гэх юм уу? Дараагийн байр байрууд нь хүм юм баа мөн. Баггүй, нэг л хүн 100 мянга доллар. Оо, тэгэхэр чин тэгвэл тэгээд ялж ийж 100 мянгаас 2 мянган долларыг асуусан юм шүү дээ, тэ? Тэг 2 мянган доллар чи өмсөлцөх нь 2 мянган доллар, секс нь 20 мянган доллар гэдэг чинь бүгд өөр өөр дүнтэй. Тэгээ одоо хүндрэх тусмаа өөр мөнгө нүн асуулаа. Тэгээл ингээл гэтээ ингээ бараг 40 мянган доллар хүрэх тусмаа сексээс илүү хүндрэх гэж. Тэг секс нь бол хамгийн хүнд нь. Секс хүндрэх хүндрэх тасм. Яа энэ бүр амар адалт том юм эпизод болчлаа. Хүндрэх гис. Хүндэрч чадсан уу хөдөө гис. Чи хүндэрч чадсан уу хөдөө? Би чадсан. Ее. Гэтэ би модонд нь тэгээгүй би танд боловсон ойлтол. Тийм бас тийм. Luxury цунаа. Кремик сонсдох хэвэр болоо. Кремик сонсож байгаа бол мөдөө хоёр анивч аа. Сонс явсан бол тэгэл боловсон ойлтол би засах байсан юм дөө. Аа за за. Окей, тэгээд аа тэгээд Love is Blind гэх бас reality show үзсэн. Аа за. Тэр нь болохоор тэр нь бүр crazy зөө юм. Аа. Бас баахан гэрлэх сонирхолтой хүмүүсийг цуглуулад single төнгүүдээ ингээд нэг нэг өрөөнд оруулад эрэгтэй нэг хүнийг өрөөнд заяа. Ингээ амар олон поднууд байгаа, под өрөөнүүд. Тэгэд ингээд бүгдэнтэй болцсон. Тэгтээ харахгүйгээр зөвхөн юм яриад. Одоо ингээд хоёлоо голоороо хаалгаад ингэж агаад юм ярин заяа.
Дандаа юу? Дандаа. Тэгээд одоо нэг 10 эрэгтэйчүүд нэг өрөөнд, эрэгтэйчүүд нэг өрөөнд байгаа гэсэн үг. Тий. Тэгээд ингээд эгэнцэн ингээд нэг 20 өрөө байгаа байхгүй. Тэг ингээд эрэгтэйчүүд нь өрөө болгоноор ороод болцно гэсэн үг бүх хөхтүүдтэйгээ. Тэгээ хамгийн аимшигтэн заа юу? Гэрлэх ёстой хамгийн сүлд. Хараагүй. Love is blind гэдэг байгаа юм. Яй. За. Хамгийн шигтэй. Oh my god. Бэжэ та. Окей. Тэгээ хитэн хүн бааг нэ 10 за эхтээ 10 юм хитэ гэнг юм уу тийм. Гэтэ одоо ингээд болзаа явж байгаа штэ. Аха. Төнгүүдээ окей яриа таарал те ингээд ее ярин хоолон салах чинь гэдэг ч юм уу яриан таалагтай яриа таарад ирэнгүүдээ дахиад болцсон заяа. Аха. Тэгээ дахиад болцоод. Тэгээ за надад битэт хэсэг хийлээ би үгүй санагчлаа. Энийг үзээ заяа. Энэ бүр амар сонин шоу. Америк юм уу? Америк. Ёо. Амар таг хийлий заяа. Тэгээд тэгснэ гэрэлж. Тэгээд бүгд нэг нэгээрээ гэрэлэх ёстой юм уу? Эсвэл тасагдаад явах уу? Тасагдахгүй. Тэгээд одоо ингээд хинч таалагдахгүй л окей шууд явж болно заяа. Аа, зүг. Аа, таалагдсан хүн байх юм бол гэрэлэх санал тавихгүй юу? Аа, зүг. Шууд одоо хараагүй байх таа шүү. Үтгчд бол хүмүүсийн царайг бол харж байгаа. Харж байгаа. Бүгдийг нь харж байгаа. Аха. Тэгээд би биенийхээ талаар ярьж байгааг ингэ ч сонсон заяа. Тэнгүүдээ хараагүй байхдаа сүү тавих, цүү тавих хэвчтэй. Аа. Тэгээ сүү тавьсныхаа дараа харна заяа би биенийгаа. Сүү тавьсныхаа дараа хараад тэгээ бас болж болох юм шиг тест нэгэнт болоогүй заяа. Тэгээ нэг 6 хос гарч ирж байгаа. Нэг 20-од хүн байсан байхгүй юу? Аа. 6 хос гарч ирж байгаа. Тэгээ нөгөө хэдийг энэ хани мөн рүү явуулсан заяа. Одоо ингэж толцсон байгаа штэ. Тэгээд за ингэж тэр шоун дээр гарахта за ингээд сэтгэл санаагаараа та нар ингээд холбогдлоо. Та нар ингээд гадаа царай зүсийг нь харахгүй байж би биндээ дурллаа. Энтэр гэл тэгээд байгаа байхгүй нэг сүртэй. Тэгээд тэр дурлсан хүмүүсийг за одоо та нар физиклий би биндээ татагдах нь үзье гэж. Одоо ер нь секс хийх гэж байгаа байхгүй анс. Тэгэл хани мөн рүү явуулчихсан. Тэг нэг хосон салчиж байгаа байхгүй юу? Нэг 6 хос байснаас. 6 илүү хэдүүлээ. Хани мөн дээрээ тэд нар би биний царайг харах юм уу? Тийм харна. Бүх хосууд нь би биний царайг харах юм уу? Тийм. А тэгээд нөгөө 2-2-оороо болчихж байгаа шүү дээ. Би биенийхээ царайг хараа, царайгаа хараагүй бахтан сүү тавиад. Тэгээд 2-2-оороо болчоод хани мүүн фейс дээр нэг хосон салчиж байгаа байхгүй юу? Тэгээд одоо тэрийг гадаав чадаагүй, дараагийн хувийг авч чадаагүй. Тэгээд нэг 5 хос олчиж байгаа юм. За тэгээд дараагийн шат нь болохоор одоо би биенийхээ эцэг ихтэй танилцсан гэж байгаа байхгүй юу? Одоо real world дээр очино. Oh my god. So fucking crazy. Зүгээр emotional roller coaster. Амьдрал бол тоглоом гэж зүгээр. Зүгээр амьдралыг 2 сарын дотор зүгээр тэр хүмүүс шахаа хийж байгаа байхгүй. Maybe яг бүр ингээ гэрэл хэрэгтэн болцсон. Тэ одоо нэг 30 эдтэй ч юм уу хүмүүс ихэнхтэй байгаа. Гэтэ ер нь залуу хүмүүс зөө юм. Тийм тийм. Тэгээ царайлаг тийм. Царай муутай хүн байхгүй. Бүгдээрээ амар царайлаг зөө. Аа тэгвэл гэл асуулах юм чи. Тийм нэ царайгаа харахгүй марахгүй гэдэг юм аа. Бүгдээрээ амар хот хүмүүс ахчих. Хот хүмүүс ээж аа. Тэнгүүдээ гэр бүлийнхэнтэйгээ уулзаал. Тэнгүү нэг хар хүүхэн байгаа байхгүй юу? Тэгээ нэг цагаан залуу сүт тавьсан. Цагаан гэдэг нь мэдээг үзье юу? Шээ. Тэгсэн чинь би хизэр цагаан залуутай болдож үзээгүүгээр. Тэгээ аав нь тийм амар Black Lives Matter-ийн хүмүүс. Тийм ядаг тэгээ цагаан залуутай гэж юм. Яг тиймэрхүү конфликтууд үүсч хүмүүсэл. Тэгэл дараа нь тэр чинь ингээд сүүл рүүгээ хүмүүс муудалцсан амар ихсэл зү. Танихгүй хүмүүс ч тэ угаасаа хам хүчээр ингээд хамт амьдруулчихж байгаа хгүй бүр ингээд сүү тавьсан хосууд болгочихж байгаа шүү дээ. Тэгээд хурим нь 2 өдрийн дараа зү. Тэр хани мөнөөсөө гараа 2 өдрийн дараа гэрлэнэ. Тэгээд бүгдээрээ ингээд муудалцаал ингээд тэгээл яг амар асуудлууд гарч ирээл тээ. Би биенийгээ танихгүй хүмүүс байгаа юм чинь. Тэгэл зармийнхэн сексэн таардгүй ч юм уу ингээл. Тэгээд за тэгээ сүүлийн хэсгийн чи ахи өөр үүсэх юм уу? Ярьж өгөх үү? Хитэн сис нэг сезон том уу? Нэг сезон дээр. Амар уртаа нэг анги нь бараг цаг. Аа. Тэг нилээд ангитай. Би бол яг үзэж суухгүй бах. Зүгээр хажуугаараа сонсонгоо л яах бах л та. Тэгээ сүүлд нь
бүгдээрээ хурмин дээр очих хэвчтэй заяа. Одоо энэ шатад автсан бол. За. Тэнгүүдээ яг хурмин дээрээ гэрлэх үгүй шийдэн заяа. Аа. Тэгээ хоёр нь л гэрэлсэн. Яг жихнээсээ. Тэгээд бусд нь тэр яг хурмийнхаа одоо нэг айду гэж хэлдэг хэсэг байдаг шүү дээ. Тэрэн дээрээ айдунд гэл. Тэгээ ингээ амар relationship-ийн эмгтэн ямар байдгийг, эрэгтэн ер нь ямар байдгийг гэтихтэй амар сайн харуулсан бэлээ. Тийм үү. Надад бас сонирхолтой санагдсан. Гэтэе бас амар панаалтай. Уусаа жоохон тавилт байгаал ахалтай драма үүсгэж байна. Тэрийг одоо анх оруулахад нь чамд ямар хүн таалагддаг вэ гэж асууж оруулсан юм санагдсан надад. Яг type нь байгаад байгаа байхгүй юу? Тэгээ яг миний type-ийн хүн бол яг энэ хүн гэж тэгдэг ч юм уу? Тийм амар адтай нэ гэж байх уу? Эсвэл хүмүүс тийм цөөхөн type байд юм уу? Гэтэе сонирхолтой. Тэгэл их зарим нь ингээд ихэнхтэй эрэгтэй хүн нь амар ихтэлтэй байд юм бэлээ. Яг ингээд сонгосон юм ихтэй хүн дээ. Охтууд хүүхнүүд нь дандаа эргэлзээд байсан. Тийм. Тэр надад амар сонирхолтой санагдсан. Нэг л хүүхэн залууд амар ихтэлтэй байсан. Бусад хүүхнүүд нь бүгдээрээ яг одоо ингээд гэрлэн штэ гэд тэгээ бодоод үгүй яг энэ хүн миний the one мөн үү гэж тэгж ингээд л. Имхтэйчүүд амар эргэлддэг юм шиг санагдсан яг. Тэгэд анх яад энэ тэр хоёр одоо ингээд нуу асхор болзоо яж байгаа штэ тий. Тэгхтээ яг би биний яг матч хийсэн хүмүүс юм. За би одоо жишээ нь батаг сонгож байна. А тэгсэн чи батаа өө би ч гэсэн синдрэг сонгож байна гэсэн. Тий. Надтай гэрлээч гэж асуухт нөгөөтг нь тгий гэж бас хариулж байгаа байхгүй юу? Аа. Хоёлаа одоо аль аль нь гэрлэхэр шийдэж орж байгаа. Тэгжээ дараагийн шатанд орж тал нь хасагдаа явчих жоохоо талаас илүү нь. Тэгээ тэр нь шоон дээр гардаг ч гүй. Яг 6 хүний тухай л гардаг. А 7-8 ч юм уу? Interesting. Харин амар тэгээд тэрийг experience гэж яриад байгаа юм. Одоо туршилт гэд. Юу хайр үнэхээр сохор руу гэдэг туршилт. Тэгээ би дараа нь тэрийг дуусчаа бүгднийх нь Instagram руу нашаад юм аст. Still хамтаа байна уу гэрнэ. Тэгсэн чинь хамтаа байлээ яг гэрэлсэн хэдэн. Хоёр нь. Гэрэлсэн хоёр хосно. Аа энэ тээ. Хант. Чи тийм шиг аван дарах уу? No. Би яг тэнэгтж байгаад арах байхаа. Тэгээ чи яг дундаасаа болох нь ах. Яг ингээ аа. Би байлаа. No, I don't. А төгсөл хүртэл нь явж явсан. No, I don't. Тэгээд сайхан өтгөн цайлчлаа. Окей. Нүүт нь болохоор too hot to handle шүү дээ. Тэр бол бүр үстэ үнэхээр инээдтэй. Инээдтэй. Тэгээ бас мэдгүй би ягаад reality show-нд юм дуртай. Басныга сайн. Оо, Монголын нүуний Big Brother гээд reality. Аа, тийм. Тэрийг хальт харсан. Би сая reality гэж хэлж чадахгүйсэн. Миний хувьд reality бол драма шүү дээ, тий. Тавилттай драма байх хэрэгтэй байхгүй юу? Тэрийн ямар тэр ямар байсан? Чам ямар санагдсан? Амар уйтгартай юм биш үү? Ямар ч тийм no drama. No drama. Бүр ингэ We need drama. Тэгээ хот хүмүүс л байх хэв юм билий. Ну sorry би зурагтаар харж байгаа учраас эстетик надад яг хэрэгтэй болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг харахад гоё хүн байх нь үзэж байгаа хүний хувьд одоо муухай ч гэсэн бүр амар төгс халтгүй л те. Гэтэ нэг юм эстетикли pleasing л ааш шүү дээ. Тийм байх л тэд шоу шүү дээ. Яг үүндээ хин ч яг жинхэнэ амьдрал бол биш мэдээж reality show бол маш их тавилт байгаа. Зүр хүмүүсийн реакц нь л үнэн байдаг гэж би ойлгосон. Бусад юмныг бүгдэн ингэ тавьж өгдөг. Тэгээ Америкт чинь амар характертай, хүчтэй характертай хүмүүс болохоор амар их юм болж байгаа байхгүй тийм ч чинь хэрүүл мэрүүл хийхтэй хамаг юм авч хидэл. Монгол реалити шоу болохоор би ихдээ хаяа ганц хоёр үзсэн. Яг хөөрхөн байлээ. Гэтэ хитрхи хөөрхөн байлээ. Тэгээ надад нэг жоохон тий халуун ногоо хэрэгтэй байгаа даахгүй юу? Аа ингээд зүгээр цагаан будаа яагаад байгаа. Ширараача хийх хэрэгтэй байх дээр нь. Жохон ингээд дунд нь хор хатгадаг ч юм уу? Хаваагүй шүү дээ. Үгүй чи reality show хийе гэвэл хийх үү? Би хийнэ. Хийх юм бол би хийнэ. Гэтэ оролцохгүй. Аа тэгтээ надаа бас тэр нүг гоо интерьерийн нүг ингээд уралцдаг reality show нь л байсан тийм. Тэр нь ч ингээд дунд нь юм чихэж болно шүү дээ. Netflix дээр амар олон интерьерийн шоунууд байдаг шүү дээ. Тэгсэн амар алалцдаг шүү. Алалцдаг тийм. Тэр нь хүнд үзэхэд гоё байд юм бол надад яг тэр нь гоё байдгаа. Тэгэхгүй тэгэл болчих юм бол тэгэл.
boring. Би бүр ингээ нэг амар Америкийн үзэр байгаа хэрэгтэй дүжирсэн байж магадгүй. Харууд марууд хэрэлдэхтэй хэвээр амар хэрэлддэг шүү дээ. Тэрийг ингээ үзээр агаад дүжирээ. Чихэн дээр нэг хүн орилж л байдаг. Чихэн дээр нэг хүн орилж байгаа зүгээр кад дээр зүгээр. Тий, ажиллая гэсэн гоо. Тин санал ширээ тавиас уулаад. Зүгээр чихэн сонсон ч. What the fuck? You fucking bitch. Яг жинхэнэ амар. Чинээр нь зүгээр. Одоо Netflix чинь тийм BB байхгүй шүү дээ. BB байхгүй л үү? Тийм, Netflix төрч юу ч хэлж болдог. Тэгэл фактын сонсоод. Яг бүр амар extreme хэрүүл юмыг хийдэг юм сонсох хүсч ивэл Housewives-ийг үзэх хэрэгтэй. Одоо нөгөө Housewives of Beverly Hills тийм. Housewives of New York. Үгүй Netflix төр байдаг л үү? Байд юм аа. Oh my god. Би бүгдийг үзсэн. Би өөрөө сэтчих байна. Амар хэрэлдэн штэ. Үнэн гоё. Ягаад үгүй чамаа тэдрэ амар тийм юу конфиденс өгдөг үү? Одоо тийм өгдөг. Ер нь жоохон тийм хэрүүлч гэх юм одоо эсвэл зүгээр юм одоо ингээд эмгэгтэй хүн ингээд амар ингэж байгаа нь ингээд чамаа амар конфиденс өгдөг үү? Чаа Princess Leia шиг харагдаад тах юм. Юу я одоо ингээд нэг 6 хүүхэн байхад а энэ би юм бэ гэд ихний нэг 4-5 анги үзээд өөрөө нэг юм тодорхойлж штэ тий. А би энэ хүүхэнтэй адилхан юм байна. Гөнгөд тэр хүүхний үйлдэлүүдийг анзаараад таалагдахгүй юм надад тийм штэ тий. Гөнгөд би ч гэсэн ингэтийн байна да. Иймэрхүү ситуацид ингээд ер нь дэмий юм байна да гэдэг ч юм уу юмнад бас бодогддог. Гэтэе фак заавал бүх юмнаас сурах албагүй штэ юм нэг юм. Entertainment бол тэгэл entertainment. Гэтэе ер нь хүүхнүүд гоё. Эмэгтэй хүн ер нь амар сонирхолтой, олон характертай, ойлгомжгүй, ядаргаатай. Тэр нь амар үзэхэд амар таатай юм бэл. Тийм эс нь тийм. Эмэгтэй хүн илүү драма нэмж өгч дээ. Тийм, эмэгтэй хүн л сонирхолтой байгаа юм чи ер нь. Тэгээ санагцсан. Эрэгтэйчүүд нь амар симпл байгаа хгүй юу? Яг амар тийм энгийн амьтад байгаа хгүй юу? Амар ойлгомжтой. Тэнгүүд эмэгтэйчүүд нь тийм хорвтгаал ингээл. Амар гоё. Хөгжилтэй. Нимиг төвөгтэй болгож байгаа нэг ихэнхтэй эмэгтэйчүүд заяа. Зүгээр л энгийн асуудлыг амар төвөгтэй болгодог. Тэгэхээр эрэгтэй эмэгтэйгийн ялгаа гэж ялчгүй байд юм бэлээ. Тэнгүүд эрэгтэй хүн тэгтээ яг тийм төвөгтэй болгож байгаад нь жоохон дуртай байдаг уу гэж. Дуртай байдаг төрлийн эрэгтэй хүмүүс байд юм бэлээ. Одоо хүчтэй эмэгтэй хүн таалагддаг ч юм уу тий. Тийм. Эсвэл тиймэрхүү характер огт таалагддаг эрэгтэй хүн ч бас байдаг юм бэл. Илүү даруухан, зөөлхөн охтууд сонирхдаг. Яг л нэг тайп байдаг юм шиг аамаа. Би одоо Beverly Hills-ийн Wonderpump гэдэг хүүхэн байдаг. Лиза гэдэг. Би яг тийм л тэр л болмоор. Яг ингээ өөрөөсөө амар алан ах хүнтэй суудсан. Жохон бахта. Амар гоё хөгшинлтөө 50 дэй ч юм уу? 60 дэй ч юм уу? Амар гоё хүүхэн. Тэгээ нэг амар зүүн зэ бүр амар навшийн дайсан тал. Чи дэ тим баймар аму. Би тим баймар. Oh my god why? Итгэ. Яг их тэнийх амар яг муу хүн гэж юм байхгүй штэ. Тэгвэл амар навшийн хүн гэж байгаа. Яа би ямар хим ярьч вэ? Одоо чи жоох ярь. Ам бүр хатчихлаа. Яа, гоё л болно шүү дээ. Жоон ярьсан ч. За. Би өөрөөс өөртөө зөксөн шил авч чадахгүй байна. Би чиний шилийг нэг зөөж үзээд хэд хүн. Тийм шүү дээ. Би юм нэг энэ нөгөө нэг Бобс бүргэр энэ нөгөө нэг охины шилтэй адилхан юм дээ. Юу нэрэ? Bob's Burger гэд. Аа, тэрэн дээр нэг юм охин нэг юм шилтэй гэдэг тий. Зүгэл шít. Надаа ийм шил зөгч нь уу яг ийм ийм хавтгай. Хавтгай гэнэ ийм нарийнхан шил. What? Өөрөө хасна бүр ингээд Oh my god, that's a big шил авлаа яг ийм шил. It's so much better. I look so much younger. Наа чин имэр хөлбөртэй шилнүүд зардаг баха. Би их нанхч болчих жаг үлтэй.
илүү амар powerful харагдаад тах юм. Тэгэд тэн нэг ня бош харагдаж байна. Ня бош гэдэг. Тэг яг гэдэг аа одоо. Менежерээ дуудчих. What? Oh my god. Тэн стой юм байна. Бана. А? Яч ч магадгүй очиул нилээ оройтгал юм шиг байна. Харин тийг нэ. Хөрөгчөнд нэг чишг дахиад байгаа будаага бас талд ийцэн байгаа. Аа за за. Аанх зөндөө бүйлдсэн шүү нэх их юм өгөөд хэрэггүй юм бэлээ. Айш нус дахиад байна. Харин тийм бэлээ. Харин Харин тэгээд ах юм би бүр амар их ус өссөн шүү. Харин наа чиний ходоод нь л өвдөд байгаа мó яагаад байгаа юм? Эвээ яанко юу? За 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 ойлголоо. Би түлхүүр авцсан тэгэхээр асуудалгүй. За. Нохо таа нохо ч аа гэрийн хоол идэдэг үлээ. Нохоны хоол гэрийн хоолтойгоо хольж иддэг. Заримдаа гэрийн хоол. Гэтэ гэрийн хоол идэхдээ юу идэхгүй? Гурил идэхгүй. Хотоод нь жоохон муу болоод байна. Арахгүй одоо 12 штэй. Сая 12 хүрч байгаа. Үр яг мэдэгдэм байна. Хөөрхөн амтан нэг юм. Яг ааш мааш амар муухай болоод байгаа. Тийм үү? Тийм яг нэг юм. Яхар гэдэг штэй тий. Яхар ааштай. Одоо ер нь бол realistically бодвол 2 жил hopeful бодох юм бол нэг 4 жил байгаах гэж бодож. 16 хүний насаар одоо тэгэхээр 12-тэй гэхэр хэдтэй болсон гэсэн үг вэ? Яг одоо нэг 40-мч хүрсэн 50 хүрж байгаа. Ваа, 60 хүрж байгаа ч байж болно. Ямар ч нэгэн хөвгш одоо цэвэрчсэн заяо. Юм нь ирэхэ болсон. Аа, түүл бүр нэгэн. Тийм, цэвэрчэн гэхэр чин 50 гарцсан гэсэн үг. 55, 6 гэдэг шүү. Иви, стари иви яана одоо. Хүү. Би аль болох бодохгүй гэл боддیں۔ Бодоод яг үхэн гэдгийг нь угаасаа ойлгомжтой шүү дээ. Үхэн тодорхой. Гэтэ нэх бодохгүй байвал гэтэ тэр үхэх юм чи одоо шаналаад явах т тий. Тэг үхэхэр нь л одоо уйлахаас. Ер нь гэтэ нохо авах юм бол яг л тэрийг л бодох хэрэгтэй юм билий. 15 жил шүү дээ. Амар хурдан өнгөрт юм биш 15 жил. Сайхан авсан юм шиг санагдаад байна ч юм. Дахиад би нэг хэсэгтээ нохо авахгүй хаа. Жоон хөшөрчүүл авахгүй. Хавстай болохоор ч юм уу? Тийм. Нохоод амар гоё ээлтэй. Тийм. Болохоор. Өөрөө гараад ингээд уучраа болоход ингээд боломж ин тээ. Тийм. Хулгаамуулаад алдчихааргүй айтайхан. Нохоо гэдэг ер нь өргөж авах гэчээрээ амтай явах гэж байгаа л. Айл болох. Заавал үлдрийн хахаараа илүү гэсүү биш шьт. Үлдрийн хонд хөөрхөн байдаг л та. Тэ хачи мачи. Япон хон. Тий. Гэтэ өргөж авбал амар том боён шүү. Have to be a famous bitch in high school. За famous байгааг болох юм гэдэггүй нү. Харин. Энэ тоо яг яах гээд. Чи тэр сторигаа ярих юм уу? What kind of story? Нууц амрагийн сторигаа. What? Ямар нууц амраг? Чи нэг амар текст оруулсан санаж байна. Аа яа. Тэр оо. Тий. Тэр юу болсон юм? Аа. Хүмүүс жоохон буруугаар ойлгосон байж магадгүй. Бататай хамаагүй үсттэй. Аа хамаагүй хамаагүй. Тий. Одоо бүр хамаагүй ярддаг болжтэй энэ дөө сайхан ш. Тийм. Гэхдээ ер нь тиймэрхүү зөвөн охтууд ер нь байдаг. Аа. Бас өөр хүмүүсээс ер нь сонсоод аах нэ. Ер нь бас миний одоо таньдаг, мэддэг хүмүүст ч гэсэн байгаа. Тэ ингээл нөхөртэй, үгүй гэр бүлтэй хүмүүстэй ингээд дараацлалтдаг тийм охтууд амирх байгаа байхгүй юу? Тэгээд би яг тийм юм шиг хэрэгсэн чинь надад л бүр амар олон хүмүүс ингээд манай найз гэсэн би ингэсэн гэсэн ингээд амар олон тэгж мгиж бичээл. Тэгэл тэдний бүдгийн шэр хиймээр санагдаад гэсэн.
Тийм. Тэгээд ер нь тийм ээ, тийм. Тэгээд одоо тэгээ яалт ачвлээ. Тэгээд бурхны гисгэл. Карма. Карма is the bitch. Мэдгүй тэгээд одоо карматах юм болоо. Аа, яах юм бол. Тэ? Одоо тэгээд тиймэрхүү үед чи ямар зөвлөгөө өгөх вэ? Одоо чамд ирсэн зөвлөгөөнүүд ч юм уу хүмүүс юу гэж байна? Oh my god. Би тэгс ч юм баах юм бичиж гин үү? Өвөнийх амар тэгээгүй л. Тэгээгүй. Гэхдээ Аранаа би бол л гэхдээ ер нь нэх би яг сайн мэдгүй байна. Яах ёстой го? Тий. Яг яах ёстой би яах сайн мэдгүй байна. Тус эрэгтэй хүмүүс нь бас өөрснөө бас жоохон аа ухаантайлах хэрэгтэй хаалта. Энд тэг өөрснөө ингээд ихнэр хүүхдүүдтэй бэжиж ингээд нэг жоохон охин дагаа явчихар чинь like is he тэ зүгээр үү? Тэ бүр яг зүгээр үү? Тэ яг бүр ингээд тийм хүмүүс одоо олон байгаа шүү дээ. Яг чич мэдэх аа одоо би ч мэднэ. Тэгэл тиймэрхүү хүмүүсийг ботхоор ингээд тэг хүүхдүүдтэй шүү дээ. Тэгснээ ингээд нэг залуухан жоохон охиныг дагаад ингээд явчихар ч одоо яг тэр хүний эрүүл үү гэж л би хэлнэ. Харин тэгээд яг тийм тохиолдол зүгээр тийм юмуд би одоо амар олон харж гин үү. Тэгэл тэрэндээ болоо зүгээр ингээд юу ясна л та. Жоохон сิจг хүрээд сิจгийн санагтаад гүй ингээ бодхоор ингээ сิจгийн санагддгүй юм. За окей. Тэр чам. Тас яг гимгүй хийний хитэн чат мат бол тэгээд яах вэ? Бэж л байхаас биш тий. Одоо яг хийдэг гэж. Тэгээд одоо. Одоо тэгээд нөхөртөө итгэхээс өөр арга байхгүй. Өөр арга ууса байхгүй. Тэгэхгүй бол яад ингээл байнгын мөрдөгч ингээл хамгийн юм шалгагаад. Ууса угаасаа шалгах юм бол чи угаасаа уйлна. Яа шалгах юм бол угаасаа гомдно гэж. Тэгэл хэрүүл болно. Тий. Тэсний орон зүгээр шалгахгүй. Тэгээд окей гэд явчихсан хамаагүй дээр. Тий. Би тэгжэл зөвлөгөө өгмөр. Аа. Нэг тийм мем байсан шүү дээ. Мем ч гэж дээ нэг тийм зураг байсан аахгүй юу. Тэснээ ингээд юм nugget дээр байсан юм аа. Where is that? Oh my god. Where is that? Ийм зэрэг зөө хоёр хөшөө ингээд дээр үе ийм хөшөө ааш дэрхтээ эмхтээ нэг гомдцсан тэгснээ эрэхтээ нэг хэлж байгаа хгүй. Didn't I tell you don't go through my phone? Didn't I? Now look at you. Hurting shit. Чиний буруу. Чиний буруу. Чи миний уцаар ингэж орлосон чиний буруу гэж. Угаса тий. Тэгэл одоо тэгээд угаса уц моц юм хүмүүс шалгахгүйгээр тэгэл ингээд цэвэр ихтгэл дээр ингээд ингээд тогтгол юм билээ л те. Яа. Тэгээд ингээд ер нь emotionally юу чи тийм штэ те одоо юугаараа сэтгэл санаагаараа одоо чатлал матлал гэдэг ч юм уу те. А яа. Тэгэхээр хүн яг мэддэгдэх баха. Одоо ингээд те одоо чатлал гэдэг ч юм уу. Тийм. Өөр газар байгаад байгаа ч юм шиг те. Тий уц муцаа гэнтэг юм жоохон ингээд нууж тавьж мэдсэн. Доош нь хараа. What the fuck? Girl? What the fuck, man? Уцаа дээш нь харуулж тавь. Яа. Уцаа сэнгэлж мэнгэлснээ бүр ингээд тавилганы артур мартур ингээд шийж мэгэдэл доош нь харуулсан тийж мэдсэн те. Тэсэн чинь нэг юм дуграад харан би. What the fuck? Юу хаан вэ? А хайгад олдгоо наац дээр уцыг те зүгээр ингээд хаан ихтэй гш. Тэгээ дэр уцна алдахгүй байдаг наац те. За. Окей. Тэгэл одоо тэгэл одоо тэг цэвэр ихтгэлээр ингээл толгуурлаа л ингээл сайхан явна да хэдүүлээ. Хэрэв тэгээд улаан цай баригдах юм бол тэгээд fuck you штэ. Амт. Fuck you, you're lost واخгүй юу? Окей. Тийм. Тэгээд bye bye. Хэнт. Шэвэр мохот. Тэг чатлах ч одоо дүүрчээ дүүрч. Тийм чатлах бол одоо нэр үн хэр дүүрч. Одоо тэгээд тэрэн дээр ямар нэгэн үйлдэл хийн гэдэг чинь л амар үйлдэл тийм тийм одоо яг тэрнийгээ тэрнийхээ дараа нь ингээд те бүр ингээд уулзгийг хитэн уулзах учрах одоо тийм юм болох юм болол go fucking fuck yourself okay гэсэн чинь нөгөө төгөөргөө хөхөж интэр за
За тийм байна. Тийм. Тэгэл одоо тийм зүйлгөл үгээд авцсан шалахгүй байх гэж. За ойлгосон шалах юм бол үйлнэ гэдэг. Сайн ойлгосон баха. А Олимп гэсэн байна. Олимп үдэж байгаа юу? Манайх 3 хүрэл 1 мөнгөтэй болох шиг боллоо те. Юунд ингэ дуусчих шиг шүү дээ. А дахиад өөр юу Олимпи юу аахгүй юу? Одоо чөлөөт бүх дуусчвал ганцхан марафоныг үлдэн их олон жил дээр. А марафон чинь нэг хамгийн сүлт явдаг шүү дээ. Тийм, тэгэл дуусна. Тэгэхээр ер нь угаасаа 8 дуусна шүү дээ. Тэгэхээр марафон дуусах юм байна тийм. Тэгэхээр манайх ингээд 3-4 медальтай дууслаа. Да гэж. За баяр хүргэе. За баяр хүргэе. Нэг нь чөлөөт бүх 3 нь жүдөө байлаа. Манайх үнэхээр барилдгал хүмүүс юм байна. Үнэхээр байна. Үнэхээр бүхэн уус юм аа. Аргагүй тэгээ төрийн тэргүүн нүртэл бүх байхаар. Йой. Тэг билцэн л та тэгэхээр. За за тийм байна. Тэгээд баяр хүргэе. Яста мундаг байлаа. Тэгээд би бол яг үзээгүй. Гэхдээ Олимпийн юг вирус үзээгүй. Нэг орой, нэг бүтэн сайн орой зүгээр юу үзсэн. Хөнгөн атлет үзсэн. Амар гоё байсан нүг. Хөнгөн атлет гээд юу үзсэн. Хөнгөн атлет гоё үзэхэд гоё байдаг тий. Би төрлийн биенүүдийн харахаар бүр ваа. Зүгээр тэр. Ямар амар биеүүд вэ. Тэр нүг гүлтийнхны бөхснүүд няаж тийм гоё аа тий. Йоо бүр гүүхээр харин бөхсөгчдийн биш дээ. But with the fur тэр apple bottom тэр бүр яг тэр бөхс мөхс бол бүр тэр бүр сак байлээ тэр юм. Надад бүр ингээд би нөгөө байхгүй юм хараад гарнууд нь бүр амар perfect яг ингээд. Би дандаа бөхсийг харсан. Би дандаа гаруудыг нь харсан ингээд амар гоё ингээд бүх толгоо нь гараад ирсэн. Бүх толгоо. Гүүж байгаа зөвхөн ер нь зөвхөн гүйлтээр ер нь бүх биеэ хөвжүүлж болох юм шүү. Хөхнөөс бусдын. Оо тийм үү. Хөх халахж байгаа юм шиг санагдсан. Гүүхээр яг ингээд хөгчин за би өмнөхдөр бахан худлаа эрүүл мэндийн юмнууд ярьсан байл шүү sorry. Диабети чинь цус шингрүүлдэг биш өтгөрүүлдэг юм байлээ. Манай эмч найз надад подкаст сонсчод хэлсэн байгаа. Тэгээд амьдртаа баярлалаа. Ирхмээдээ баярлалаа. Ирхмээгээр дэмжүүлж байгаа. Тэгээд миний ойлгосноор гээд одоо номигийн бодлоор гэдэг Энэ нь худлаа гэсэн үг гэсэн утгатай шүү. Номигийн бодлоо. Номигийн бодлоор нь хөх бол нийл өөхөл гэж би бодоод байгаа юм л та. Тэгээ нэг гүүхээр алгуулчихдаг юм шиг санагдаад. Гүүхээр чинь нөгөө өөх чинь шатдаг үстэй. I think тэг бүхс чинь мөл болчин. Тэгээ бүх тариа тарихаар бүхс рүү пан гэдэг үстэй. Бүгд болчин болохоор. Номигийн бодлоор. Тийм. Болчин тариа бүхслүү тарилж штэй. Гүүхээр болчин хөгжиж өөх шатдаг гэдэг логикоор хөх байхгүй болно гэж би ойлгосон. Гэтэ ер нь их их тамирчид хөхгүй байгаа сте тий. Харин тийм байсан. Залхинууд ч юм. Тэгэхээр хөхөө авч үлдэх үү бүсдө болох уу? Тийм тэгэд би нөгөө юу гэсэн. Өндрийн хариулт л үү? Нүг ингээд гүйж гүйж хагаад ингээд юм давдаг уу? Юу давдаг ингээд нуруугаар ингээд давдаг. Юутай биш. Нөгөө нэг шантай биш. Туйлзуур. А тийм. Гэхдээ тийм нөгөө нэг тийм нэг шам. Яа, oh my god. Тэр юу гэдэг юм бэ? Тулгууртай хариулт. Тулгууртай хариулт тий. Тулгууртай биш нөгөө нэг тулгуургүй хариултыг энэ үзэхгүй юу? Тэгсэн чинь нэг хоёр залуу байсан. Нэг нь Италь, нөгөөт нь Катарын залуу, хоёр залуу. Тэгээд тэр хоёр ингээд бүр нэг ч алдахгүй явсааргаа сүулт нь хоёлаа алт медаль авсан байсан шүү дээ. Тийм үү? Адилхан ягаад оо? Тийм, бүр нэг ч алдахгүй адилхан ингээд юун дээр ч алдахгүй зав ингээд явсааргаа хэцээ хүртлээ ингээд яваад. Тэгээд нэг ч алдаагүй хоёлаа. Тэгээд шууд хоёлаа адилхан алтан медаль авсан. Ваа. Амар гоё. Тэгээд Итали залуу амар хот байсан. Ер нь хот үлээ. Чамд ямар спорт юм? Биенүүд ер нь хамгийн гоё эсэ хөнгөн атлетик уу? Тэг хөнгөн атлетикийн биенүүд гоё эсэн. Надад хөнгөн атлетик л байсан гоё эсэн. Би бас амар гоё эсэн. Эрэгтэй би гэхдээ. Ингээ амар том хэвчтэй. Нуруутай тий, нуруутай. Yes. Гэт юм гоё. Тэврэх юм бол намайг 3 тэврэхээр. Oh my god. Тэм том хэвчтэй эрэгтэй гоё эд ш. Тий, тий. Мөрөн задарсан. Тий. Тий шүү. Тэрий задлж болдог баха. Задлж болдог болов. Болдог баха. Тий шүү. Тийм манай одноо гоё битээ. Одноо бол жинхэнэ тамирчин бие гарчсан биш. Яг ингээд харахаар амар нуруун цэгтэй гарна. Яг хөнгөн атлетикээр ингээд олимпит ингээд цааш ингээд мингцэн гисэн байсан юм л тэгэл тэр дунд бол яг таарна. Яг таарна тий бүр ёо.
гой биеттэй шүү. Ял цаа чин фитнес хичээлдэг л дээ. Тий, гоёс шүү. Яг тэн фитнес гой зөгтөг хүн байна. Одно шиг. Дуртай. Би ч одоо бүх спортоор л хичээллээ. Эл подкаст олон дээрээ би одоо тэрэнд явж байгаа л гэж. Айлн дээр гоё юусан. За фитнес бол биш юм бэлээ. Унсаж чадахгүй. Кендог ч нас чадахгүй хайсан байгаа. Амар ядарт юм бэлээ. Кендог ихтэй гоё исэн. Өрч би юунд явлаа? Теннис. А спиннинг явсан. Спиннинг бас судлаан бэлээ. А сквош бол хаяа тоглолдог. Сквош гоё. Тэгээд усан сэлэлт бол гоё. Тэр хоёр юм да. Гүүж бол чадахгүй. Уусаа гүүх дургу. Чи ер нь тасгалаа хийж байгаа юм. Ямар жанэс юм юу лээ? Мишель Фант юу лээ? Байхгүй үү те? Нүүснээс хойш ямар ч тасгал хийгүй. Нүүгээгүй нөгөө гэрте ахтлаа амар гоё тасгал хийдэг байсан. Тэгээ нүүснээс хойш ерөөс ойлгохтой юм хийж чадахгүй аа. Одоо тэгээд хипцээ хийд үлчилгүй те? Тэгтээ гүйсэн. Гүү яаж гүүх юм бэ? Яг ингэдэг нэг амсгаагаа айгу зүг ингэдэг хамраараа ингэдэг авсан ч гэсэн гэтээ нэг ингэдэг нэг тамирчтай ингэ харахаар ингэ нэг тийм улааж мулаахгүй нэ ингэдэг яг гоо ингэдэг перфект нөгөө нэг ингэдэг нэг гоо смут царайтай байгаа хөвөрөө байгаа аахгүй ингэ 400 800 метр гүйж юмс нэг зүгээр л амсгаадсан ингэж мэгсэн те би зүгээр нэг за окей нэг 100 метр гүвөө яв зүгээр хамаг юм хүлс бас урсаад ингээ улаагаад бүр ингээ ийм болчих жоохгүй юу. Тэгэхээр би буруу гүйж байгаа гэсэн юм бах та. Битг. Damn, надаа энэ дээр коммент бичээд өгөөч гүдэг хүмсээ. Тэгээд юу нэг таникана идэрч амар гүдэг үстэй. Харин надаа гүөх бол гой санагтж байгаа. Надаа ингээ амар гой комфортабл хувцас өмсөд ингээ яалаа. Бүгдмөө сонсоод. Тийм гой ингээ гүөх юм бол надад болох гой. Тийм гой замаар ингээ гүүл надаа гой санагтсан. Би яг үндэ би сандалтай гүсэлдэг шээ. Сандалтай тэгээд нөгөө нэг палажтай. Палажтай гүсэ. Баргал үгүй нэр баргал нэг тийм маягтай гүсэмхгүй юу? Зүгээр ингээд лайк зүгээр ингээд ганцаараа явжсэн болохоор тэгээд за ер нь гүчи гэж болоод тэгснэ ингээд амар гүсэнэ зүгээр ингээд oh my god like за тийм байна. Тэгээд өөр тэгээд уул руу гарч мараач. Тэг уул руу гарсан. Уул руу гарах бас гоё. Хайкинг гээд ч одоо боломжтой болсон юм чи. Хайкинг хий. Чи юу тий гоё яах вэ? Ни спорт болохгүй л одоо хөксрөөд. Тий, миний хувьд бол гүөх вэж маадгүй. Би яг энэ уулзраа олчихсан бол амьсгал ингээд гоё ингээд тий нэг гоё ингээд гэн ингээд нэг гоё гүдэг болчих юм бол надад бол гүөх бол тэг юу гэж санагдсан. Тэгээд гүйлтийн зам авчиад. Тийм, тэгээд ийм нөгөө нэг юу юм уу? Фитнес л юм шиг үлээ миний бодлоор. Яагаад ингэж намаа ингэ хажуунаас тийм тий. Окей гэдэг ингэ чи бүдүүн байд. Окей гэдэг. Хажуунаас ингэ нэг хүн ингэ тэгээд байвал би ингэ за гэж загнуулж яаж хэлэх гээд байна уу те. Жохон нэг загнуулж магнуула чи одоо хараач. Окей чи одоо босооч гэдэг нэг тгийч мэгх юм бол би ингээд амар гоё хийх гээд байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу тэнгууд. За тэгтээ би хийнэ. Хийгээрэй. Тэгтээ надад тэр амар таалагддаг шүү дээ. Загнуулах уу? Окей шүү дээ амар фан дээ. Нөгөө Монгол залууч юм бэлээ загнаад байдаг чинь. Дарын тэн тэр үстэй. Аа тэр окей гэдэг юм уу? Тийм нөгөө нэг амар бийтэй. Амар бэк нам. Санчир байл уу? Саруул л уу? Санчир юм болов. Саруул. Би тэр бит нөгөө. Саруул хаа. Яг одоо бас мас гэдэг биш л үтсэн. Яг одоо бас чи я бүдүүн байна. Окей гэдэг ингээд. Окей. Бүдүүлээд байгаа юм шиг ингээд л өгдөг те. Окей. Түл тэр хүн дээр. Тэр олч. Шав ордоо. Эсвэл миний инээ төрөд би хийж чадахгүй байх шээ. Би бол бүр амар уурлана намайг хүн загнаад ах юм бол ямар ядаргаатай юм бэ? Миний инээ төрөд хийж чадахгүй байж магадгүй байна. Яа, за. За тийм байна. Тэгэд үрчэн. За тэгээд 8 сарын 12-нд Fat Cat-аар уулзцгаа. Аа. Оо тэгээд бас 8 сарын 11-нд нь болохоор манай сонслог группийн юу болж байгаа юм? Парти болж байгаа ш нэрэ. Тэ миний нөгөө нэг админ хийдэг сонслог групп маань. Уг админ гинэ мэдэх.
админ болж болсон. Oh my god, sorry Roxy. Okay, тий. А модератор байлаа. Модератор нь тэгээд 8 сарын 11-нд Roxy-г нэг оруулаа л та. Тий, Roxy-г нэрээ оруулаа шүү. Тэгээд Roxy тавиал амар фан ахаа цаа чин ихрийн ортош тас. Тий, Roxy тавиал ирээд болчих واخ уу. Тэгээд юу яасан штэ. Тэгээд 8 сарын 11 control гээд газарга гигантингийн тэнд манай сонслог группийн гоё music event болно. Тэр дандаа гоё Deep Bot юу DJ Buska Buska гоё юм биш штэ. Тий, Six Sound Bogd тэгээд Boto тэр хэд нь DJ хийн. So yeah, be starting дээр оруулах болно. Yeah, yeah, aha, 8 сарын 11-нд control, 8 сарын 12 fat cat, 8 сарын 11 control, 8 сарын 12 fat cat. За окей. За за окей, за ингэ. За за ингэ дуусгая да. Өөр юм байхгүй сте. Өөр яг хоо зөндөө юмнууд явуулсан байна баярлаа. Тэ ер нь ярьчлаад дөө. Тэ бас нэг жоохон ерөнхийдөө юм байгаа болохоор Малар Эрдэн философичийг оруулах гэж айгүй хэрэг юм аа. Амар хэрэг юм. What the fuck guys? Чадахгүй штэ мэн аяр чинь. What the fuck? Би тэр ямар өндрөөр үнэлдэв бэ? Яг ята Малар Эрдэний өөдөөс What the fuck? What the fuck? Малар Эрдэн гэж. What the fuck? За окей. Тэгтээ нэрэн гэсэн би яг Малар Эрдэн ахын хажууд. За за окей би ярил та. Яа болж байна? Окей. Тийм. Ярьж үцгүү гэж. За би айла рол плей хий л та. Би молор битэн шүү дээ. За асуултаа асуу. За сайн байна уу? Сайн байна уу? За сайн байна уу? Манай подкастын дурагцсан баярлалаа. Өргөцсөн баярлалаа. За өргөцсөн баярлалаа. Та яг юу идэглэж шаа? За ах нь одоо философч. Философ гэдэг чи яг юу юм бэ аха? За философ гэдэг нь яг юу л та? Таны яг амьдрах ухааны онол юм уу та? Таны яг одоо амдрах ухааны онол чинь яг юу юм бэ? Та ер нь ягаад Монголыг ингэ үзий хадаад байдیں۔ Та яг Чингис хааныг ер нь байгаагүй гэдэгт ягаад итгээд байдیں۔ Аа, тэгдэм үү бэ? Тэгдэм үү? Тийм үү. За. Чингис хаан ер нь байсан ч юм уу, байгаагүй ч юм уу, тийм та нарыг яаж мэдж байгаа юм гээд тэгээд. За, миний ойлгосноор бол би өөрөө жоохон коммунист талтай хүн юм шиг үлээ. Оноос тэгж ярьж байгаа. Яна за за молор эртэн гоо хамаатан маматан сонсож явах бай туучлаа. Мм. За. Гэтэ. Дайжгүй л олчгол юм шиг шүү дээ. Тэгээ яхаа нүг таны одоо тэ нүг одоо энэ философийн арга барил одоо та яг юунд итгэдэг юм те? Таны философ чинь юу юм философч аа? Яг амьдралдаа баримталдаг яг тэр философийн яг юу юм? Одоо энэ манай орчин үеийн залуустад яг юу хэлмээр байгаа? Эсвэл одоо тэ энэ гадаад л ингээд маш олноор ингээд явж чинь та тэрний тухай одоо юу бодож чинь? Та хэр өнцөрх хүн бэ? Та одоо гадаад хүнтэй ингээд гэрлэж мэрлэх нь одоо бид нарт одоо зүгээр үү? Та ингээд Монгол цусыг яг юу гэж боддог вэ? Монгол цус онцгой юу? За одоо ингээд ойлгосон юм шиг хойлоо орчихоо. Аа тийм амар итгэл төрөн ш. Амар олон юм ярьсна гэдэг. За зөв чадах юм байна. Гэтэ чадах л байх л та. Зүгээр яг. Манай подкаст мөн үү? Үгүй гэдэг өрснө хойлоо бичлэгтэй хийжүүлбэр амар баярлах болох бах тий. Oh my god. Яг гоё юмнууд асуугаад хинийч хойлоо яг бичлгүүдэн үзээд Хүмүүсийн нэг асуудгуу тийм юм асуувал гоё хаа. Тэр юм чинь зөндөө ярьсан нь ордог үстэй. Тэнгүүтээ яг нэг тийм угаасаа орхоос нь өмнө те аха үгүй аха. Малэр Эрдэн гоё. Бид нар манай подкаст бол их чөлөөтэй подкаст байгаамаа. Аа тэгж үгээ тэгснэ ингээд. Тэг хүүхд насмаас 10 жил их сургуулийнхын үеийн асууж. Тийм одоо яг тийм нэг Хөө сонсдог хөгжим үздэг кино. Yeah, тийм vulnerable жоохон тал мал энэ гаргаж байна. Зүгээр энгийн юм асууж болох юм. Заавал философи ярих альбгүй. Заавал амьдралын утга учир биш те зүгээр л. Философч хүний үздэг кино юу болохыг бас мэдмээр л шүү дээ. Сонсдог хөгжим юу юм. За за залуутай. Ая за тгий өгий. Шүү. Oh my god. Oh my god. Нэрнгэсээ яг ингэ гой суужгаад хэнийг бас оруулаач гэдээсэн шүү. Шаг зураач. Заа. Тий.
Сацаа карту. Сацаа ах гоё байж магадгүй л. Бас өөрөө гоё ярьчдаг төрлийн хүмүүс шүү дээ. Тийм. Сацаа ах бас гоё хөгжим мөгжим сонсд юм билий. Пенс менц бол юм байлээ. Яа, байж болох юм. Яг тэгж болно аа болно. Харчлаа. Одоо Шамбалагийнхан орё гэсэн байсан. Аа. Аа тэгээд нэг гоо сайхны мэсэл жохон орё гэсэн. Аа. Тэгэхээр яг янз бүрийн мэрэгчлэлтэй хүмүүс байна бай. Аа. За за дуусах та. Окей. За за тэгээд 8 сарын 11-нд контрол дээр 8 сарын 12-нд номын төрс өдрөөр Fat Cat Jazz Club дээр уулзцгаая. Бай. За бай. Бай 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 бай. I just so needed left my heart